хамтдаа залбирцгаая. Бид нарыг хайрладаг ариун инрэнгүй бидний бурхан Аваа. Бурхан таны тогтоосон энэ төгсгөлийн үед ертөнцийн олон хүмүүс дундаас биднийг төрүүлж дуудан аварч өгч, бид бүхэнд мөнхийн амба бурханы улсад орох алдарт найдварыг ямарч үнгүйгээр зөвшөөрөн өгсөн тэр агуу нэгүсэл тань талархаж байна. Энэ цагт эзний үнэ цусаар золигдсон бид бүхэн эзэн таны өмнө хамтдаа цуглаж, эзэн таны агуу хайр нэгүслийг магтан дуулж үгнээс тань суралцсан эзэнтэй хамт байх ариун сүрэг дотор бид бүхнийг нөхөрлүүлж байгаад талархаж байна. Энэ цагт ч гэсэн эзэн бид бүхний дунд хамт байгаад итгэж байна. Бидний хүн тус бүрийг та ажиглан харж, бурхан та өөрийнхөө инэрэнгүй мутраараа биднийг улам зууран барьж, бэлхам нэгүсэл болон амь уг ариун сүнсний хүч чадлаар бид бүхнийг дүүргэн өгч, бид бүхэн бурхан таны хүслээ хүүхдийн хувьд зөв зөвхөстэй үйлдэн эзний бидэнд өгсөн гайхалтай нэгүслийг одоо хүртэл хараахан мдээгүй байгаа өрөвдөлтөө тэдгээр сүнснүүдэд тунхаглан илүү олон сүнснүүд аврагдах бурхан таны агуу ажил тасралтгүй явагдахаар туслаарай. Дэлхийд байгаа олон чуулганууд хүнд хэцүү байдалд итгэлээ сахин сайн мэдээг тарайж байгаа бүхий л ахан дүүс нарт агуу нэгүсэл болон ариун сүнсний хүч чадлаараа та хамт байж, хүнд байдал дотроо байсан ч зөрөгтэйгээр сайн мэдээг тарааж, бурхан та агуу ажлыг тэнд гүйцэлдүүлж чадахтан туслаарай. Өвчтэй байгаа хүмүүс, сул дорой байдалд байгаа хүмүүс, хүн нэг бүрийг эзэн та инэрэнгүй мутраараа түшин тулж, нэгч хүн бүдрэн алдахгүй байхад эзэн та туслаарай химээн чин сэтгэлээсээ залбирч байна. Цаг үе болгонд бид бүхэнд хэрэгтэй үгийг өгч, бид нарын явах ёстой замыг заадаг эзэн минь, энэ цагт ч гэсэн бид бүхэнд мэдүүлхийг хүсэж байгаа эзэн таны нэгүсэл болон ариун хүсэл болон Христ итгэгч хүмүүс хэрхэн үйлдэх ёстой зүйлсүүдийг бид бүхэнд заан сургаарай. Энэ цагийг бүгднгийн ариун сүнсэндээ даатган бидний эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аамен. Магтан дууны багаас магтан дууд болох олно.
За унгерих тадрахлаа манай махтан дууны багаас бэлтэн гэж нэр хөдлөмөрлсөн хөдлөмөрлөд ийм сайхан махтан дууг бид бүхэнд сонсгосонд үнэхээр талархаж байна. За Библиэс олж уншия. Матай 6 дугаар бүлгээс олж уншия. Матай 6 дугаар бүлэг 26 дугаар ишлэлээс 26-аас 33 дугаар ишлэл хүртэл за би уншина. Матай 6-гийн 26-аас ахуулаад Тэнгэрийн шувуудыг хараач. Тэд тариа тарьж хурааж, сарвчанд хадгалдаггүй ч Тэнгэрлэг эцэгчин тэднийг тэжээдэг юм. Та нар тэднээс үлэм жилүү үн сэнтэй биш үү? Та нараас хэн ч санаа зовсноороо нас биеэ ганц мөчөөр нэмж чадах вэ? Та нар юунд хувцас хунарт санаа зовно вэ? Талын сараа нь хэрхэн ургаж бууг ажиглаач. Тэд зүдэж зүтгэдэггүй, эрмэлч хийдэггүй. Гэвч би та нарт хэлий. Соломон хаанч сүр жавхланда эдний нэгтэнч дүүцхээр хувцаслаж байгаагүй юм аа. Өнөөдөр амьд байгаад маргааш зуухан таягдах хээрийн өвсийг бурхан ийхүү гойдог бол тэгих тусмаа тэр та нарыг илүү хувцлахгүй гэж өчүүхэн итгэлтнүүдээ. Тиймээс юу идэх вүлээ? Юу уух вүлээ? Эсвэл юу өмсөх вүлээ гэж санаа бүү зов. Харийнхан энэ бүх зүйлийг чармаан хайдаг вүлээ. Харин Тэнгэрлэг эцэгчин та нарт энэ бүхэн хэрэгтэйг мэддэг юм. Гагцгүй хилээд бурхны хаанчлал ба зөвхт байдлыг хайхтун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. За энэ үртэл. За өнгөрсөн зуны нэгдсэн семинар, бас намрын семинараар чуулганы тус бүрээс одоо тасралтгүй явагдаж байгаа семинарууд байна. Дээрээс нь дэлхийн даяар сайн мэдээ эрч хүчтэй тараагдж байна. Үүний зэрэгцээ шинээр олон хүмүүс аврагдж бурханд баяр хөөр алдарн байж бид бүхэнд бас тайтгарал баяр хөөр болсоор байна. Бид бүхэн бурханы нэгүслийг ухаарч аврагдлаа гэж байгаа энэ үнэн ямар гайхалтай вэ? Аврагдсан бид өхөн жигсэн үүнийг хараахан бүрэн ойлгож чадахгүй л явсаар байна. Бэлэг авах нь авсан боловч энэ бэлэг хичнээн үнцэнтэй вэ? Хичнээн эрхэм өндтэй вэ гэдгийг мэдэхгүй байгаатай л адилхан юм. Бид өхөн Библийг сурж байх явцад Бурхны бид өхөнд өгсөн нэгүсэл болон энэ аврал ямар агуу нэгүс гайхалтай вэ гэдгийг ажим ажимаар мэдэх болдог. За үнийг ухаарч ойлгох чинээгээр бид бүхний талархал баяр хөөр бэлхэм дүүрч энэ нь бид бүхний итгэлийн амьдралын хөдөлгөх хүч нь болдог юм аа. Бурхны нэгүслийг ухаарч чадаагүй хүмүүс бол хичнээн шашинлаг амьдралаар хичнээн гүлэн амьдрсан ч үнэхээр бурхны үгэнд дуулууртай байж бурхныг баярлуулж амьдрах боломжгүй юм. Яагаад гэвэл энэ хүний одоо хичээл зүтгэл дэнд усал дараа хязгаартай байдаг учраас бүрэн төгсөйг хүсэж байгаа бурхны зүрх сэтгэлд үнэхээр нийцүүлж бурхны сэтгэлийг хангалуун байлгаж чадахгүй. Харин бурхны нэгүслийг ухаарад талархаж баярлаж байгаа тэрлхүн бурхныг баярлуулах боломжтой. За тэгээд Бурхны үгэнд чин сэтгэлээсээ дуулууртай байх ч боломжтой. За аврагдсан хүн эдгэл нь ажим ажмаар өсөж байгаа гэдгийн дотор нь Бурхны нэгүслийг ажим ажмаар ухаарад энэ баяр хөөр талархал нь улам бүр бэлхэн дүүрч яваа гэж хэлж болох юм. За нялх хөөхд
өөрийг нь төрүүлсэн эцэг ихээ сайн мэдж, эцэг их нь өөрийг нь хайрладаг, баярладаг байгаа ч эцэг ихийнх нь нэгүсэл ямар агуу их вэ гэдгийг бол бүрэн дүүрэн ойлгож мэдэхгүй шүү дээ. Тийм учраас төрүүлж, өсгөж, зааж, сургаж, хөдөлмөрлөж байгаа энэ эцэг ихийн нэгүслийг заримдаа үй үй мартаж, эцэг ихтэй талархах сэтгэл нь чунтартчдаг, дээрээс нь дуулууртай байдаггүй, сэргээрээ эцэг ихийнхээ сэтгэлийг зовоодаг тиймэрхүү тохиолдлууд гардаг. Бид үхэн бурхны нэгүслийн талаарх тэр агуу нэгүслийг нь ухаарч мэдэх чинээгээр, талархах сэтгэл бэлхах чинээгээр бид үхэн бурхныг баярлуулах боломжтой, дуулууртай байх боломжтой. Тэгээ бурхны хүүхдийнхээ хувьд илүү зохистой амьдрах боломжтой болдгоо. Тэглээр шинээр аврагдсан хүмүүсээр зогсохгүй, аль эдийн аврагдчихсан итгэлээр амьдарч байгаа бид үхэн жигсэн одоо хүртэл бурхны тэр нэгүсэл ямар агуу гайхалтай вэ гэдгийг ухаарч амжаагүй яваад байгаа учраас үргэлжлүүлэн бурхны хүнд өгсөн дээдийн бэлэг гэсэн сэдвээр бид үхэнд өгсөн энэ бурхны нэгүсэл ямар агуу зүйл вэ гэдгийн талаар үгнээс хэлсээр байна. Еврей 2-ын 3 дугаар ишлэлээрээ сарвал ийм агуу аварлыг үл хайхраад хэрхэн зүхтах хүлээ. Бурхны бид үхэнд өгсөн энэ аварл ямар агуу гайхалтай вэ? Тийм учраас энэ дээр ийм агуу гэдэг байгаа. Ийм агуу гэдгийн ард талд нь Бурхан бид үхний хичнээн их хайрладаг вэ? Бид үхнийг аврахын тулд ямар төлөлгөөтэй байсдаг вэ? Энэ бүтээгч Бурхан маань өрөвдөлтөө энэ гим нүгэлтнүүдэд үзүүлж байгаа нэгүсэл ямар агуу гайхалтай вэ гэдгийг хэлж айлдангаа ийм агуу аврал гэж айлдаж байна. Тэгэхээр энэ агуу авралыг үл хайхарна. Үл хайхарна гэдэг чинь одоо анзаарахгүй байна. Энэ авралыг та үнсэнгүүгээр одоо ямар ч анхаарал хандуулахгүй байна вэ гэсэн үг. Тэгвэл яаж бурхны шүүлтээс цухтах юм бэ гэсэн үг. Бурхны шүүлт бол гим нүгэл ихтэй дэ хүмүүс шүүгдээд байгаа юм биш. Ямар ч гим нүгэлтэн байсан бай уучлж авардаг тэр бурхны нэгүслийг энэ агуу бэлгийг энэ үнгүү өгөөд байгаа тал үүнийг одоо үл хайхараад үүнээс эсэргүүцээд байгаа учраас тэр хүн бурхны шүүлтэнд орох болно гэж Библи айлдаж байна. За тэгээд аврагдсан хүн хүртэл ийм агуу аварлыг авчихад байгаа хэрнээ энэ аварлыг зүрх сэтгэл дотроо нэх одоо эрхэм үнтэй бодохгүй, талархах сэтгэл байхгүй ингээд үл хайхраад байгаа учраас итгэлээрээ сайн амьдарч чаддгүй юм шиг байна. За тэгээд өөрийнх нь авсан аврал нь ямар эрхэм үнэтэй үнцэнтэй вэ гэдгийг мэдэх чинээгээр бусад хүмүүсийн сүнсийг аврах ажлыг жигсэн эрхэм үнэтэйд тооцох болно. Матай 18:14 дээрээ сарвал энэ багчуудаас хэн нэгэн нь алдагдах нь тэнгэрт байгаа эцгийн чинь хүсэл биш юм аа гэсэн. Тэгэлэр энэ багчууд гэдээ байгаа нь тийм ээ гим нүгэлтэй ч байдаг байсан бай энэ ертөнцийнхээр тийм ээ дорд буурай амьдардаг тийм ээ харах зүйлгүй тийм хүний дотор ч гэсэн бурхны бүтээсэн сүнс байна. Энэ сүнсийг бурхан хайрлаж энэ сүнсийг нь аврахын тулд ямар агуу нэгүслийг үзүүлсэн байна вэ? Энэ нэгүслэр тухайн хүн өөрөө аврагдчихсан бол өөрийнх нь аврал эрхэм байхын чинээгээр бусад хүний авралыг жигсэн эрхэмлэх ёстой атал бусад хүмүүсийн сүнс аврагдах ажилд нэх анхаарал хандуулдаг хүн бол тухайн хүн өөрийнх нь авсан авралаач эрхэм үнтэй үздэггүй хүн юм биш үү гэж харж болохоор байна. Өөрийнх нь амь үнтэй байхын чинээгээр бусад хүний амьигч үнтэй тооцсон шүү дээ. Аа тэгэхээр ийм агуу аврал гэж хэлсэн. За тэгээд дуулал номон дээрээ сарвал бурхан хүний хүмүүст айлцсан тэр агуу гайхамшиг зүйлсээс болж бурханд талархал өргөх болдгоо гэсэн үг тасралтгүй гардаг. За бурхан хүмүүст үйлцэн тэр гайхамшигт
ажлууд байна. Энэ агуу гайхамшигт ажлыг хүмүүс мэдэхгүй. Энэ ертөнцийн хоосон юмсын төлөө амьдраад байна. Исая 55-ын 1-р ишлэлээс 5 хүртэл харах юм бол хөрхи цангагч бүрээ ус руу ирэхтэн мөнгө нэгнэн ч ирээ. Та нар мөнгөгүйгээр ирж худалдан ирж тийм ээ. Ус үзмийн дарс сүү худалдан аваа. Тийм ээ. Үнгүй өгч байгаа нэгүслийг та нар хүлээж аваа. Тийм ээ. Цангагж байгаа хүмүүс. Тэгвэл энэ ертөнцийн хүмүүс ямарваа нэгэн зүйлээр цангажсан. Тэгвэл энэ цангасан хүн усыг хайдаг шиг, өсөглөн хүн идэх юмыг хайдаг шиг, тийм ээ. Тасралтгүй сэтгэл ханамжийг олж авахын төлөө л төөрөлцөөр байгаа үст тийм. Харин бурхан айлдахта та нар юунд хүнс биш юмны төлөө мөнгө зарцуулна вэ? Цадахгүй юмны төлөө юунд та нар чинь хөдөлмөрлөн вэ? Над дээр ирж сонсоо. Тэгвэл та нар сайныг нь олж идэх болно. Намайг сонсон сонсож сайныг ид. Тийм ээ. Энэ ертөнцийн хоосон зүйлийг олж авахын тулд насан туршдаа хөдөлмөрлөж зүтгэж байгаа хүмүүсийг та нар яахлаараа одоо энэ хүнс биш юм дотор цадахгүй юмны төлөө, аж шаргал өгдөггүй юмны төлөө, ийм хоосон юмны төлөө та нар зүтгэнэ вэ? Над дээр хурж ирээ та нар сонсохтун. Тэгвэл та нар сайныг олж авах болно. Тэмээр сонсохтун. Тэгвэл сүнс чинь амьдрах болно гэж айлцаар. Есүс эзэн хүртэл зүдэж зүтгэхсэд хийгээд хүнд ачаа өрсөн бүгдээ над дээр ир, би та нарыг амраая гэсэн. Энэ ертөнц дээр зүдэж зүтгэж хүнд ачаа үүрэн зовж байгаа хүмүүс эзэн тэдгээр хүмүүст жинхэнэ эрэгчлөө амралт амар тайвныг өгье химээ урж байна. Гэтэл хүмүүс үүнийг мэдлгүйгээр зөвхөн энэ ертөнцийн хоосон зүйл тийм ээ. Темирхүү зүйлийг л хайж төөрөлцөөр байна. Соломон хаан бол энэ ертөнц дээрх бүх зүйлийг эдэлж хэрэгсэний дараа айн бүхэн бол бүгд салхины хойноос хөдөлдөгтэй адилхан хоосон зүйл юм аа гэж номлогчийн үгс ном дээр тасралтгүй илж байгаа үст тий. Тэгэхээр хоосон зүйлсийн төлөө салхи барьж авах гээд байгаатай адилхан ийм хоосон юмсыг хайж угод өгчихдэг. За тэгээд мөнхийн бурхны дээр нэгүсэл болон тэр агуу аварлын бэлгийг одоо эсэргүүцдэг учраас сүнс нь сүурч байгаа юм. За тийм гэтэл бид өхний хувьд бол энэ агуу гайхалтай бурхны нэгүслийг хүлээж авсан. Тэгэхээр Эфес 2:8 дээрээс харуул нэгүслийн учир итгэлээр аврагдсан. Тэгэхээр энэ нэгүсэл гэсэн үг болон энэ үг чинь одоо үнгүй тийм ээ зүгээр өгч байна, бэлэг өгч байна тийм ээ. Тэгээд итгэлээрээ та нар аврагдсан. Энэ та нараас бас харин бурхны бэлэг юм аа гэж байна. Тэгэхээр бид өхөн ийм гайхалтай агуу бэлгийг хүлээж авсан хүмүүсээ гэтэл энэ бэлэг нь юу вэ? Энэ талаар тасралтгүй хэлж байгаалчлан энэ бол зүгээр нэг энгийн зүйл биш ээ. За нэгэн хүн тийм ээ та явж явж ягаад та хоолоор дайсан чинь тэр хоолд нь олон төрлийн янз бүрийн одоо амттай тийм хоолод бэлдэж гисэн байж болно шүү дээ. Тийм ээ. Та өөртөө үйлчлэх тийм зогийн газарт очивол тийм ээ. Амт нь өөр, шим тижэл нь өөр, янз бүрийн маш олон хоолнууд байдаг та адилхан. Тэгэлэр бэлэгний хувьд ч гисэн хүн бэлэг авах нь авсан. Гэтэл энэ бэлэг нь ганц бэлэг биш одоо цогц бэлэг байдаг. Тэгэхээр бид өхөн ч гисэн аврагдлаа гэж байгаа зүгээр нэг энгийн зүйл биш юм. Одоо хүртэл бид өхний ухаарч амжаагүй байгаа тийм ээ. Маш олон зүйлсүүд энэ бэлэг дотор орчихсан байгаа. Тийм учраас нэг үгээр цогц бэлэг тийм бурханы хүнд өгсөн дээдийн одоо цогц бэлэг энэ юу вэ? Бид нар бол энэ бэлгийг хүлээгээд авчихсан байгаа. Тэгэхээр энэ дээрс хэд хэдэн зүйлийг нь хэлсэн Эфес 1:7-р ишлэл дээр нэгүслийн баялгаар бид нь түүний доторх цусныхан золилт гим нүглийн маань уучлал би гэсэн. Тэгэхээр энэ одоо золилт гэдэг байгаа нь тийм ээ өөрийнхөө одоо үр байсан за авах ёстой байсан тэр гин нүглийн шүүлтийг нь өмнөөс нь одоо төлөөд өгчихсөн гэдэг чинь золилт багхгүй. Бид өхний авах ёстой байсан тэр хараал шийтгэлийг гин нүглийн бурхны хурга бидний өмнөөс өгч
бидний өмнөөс ичхүр зовлон өөрч тэр ариун цусаа урсгаж бидний гим нүглийг мөнхөд уучилсан мөнхөд шүү дээ. Энэ бол ихний бид үхний ухаарсан зүйл байна. Начиг гим нүгэлтний төлөө тэнгэр газрыг төмөн бодисыг бүтээсэн бурхан бурханы цорын ганц хөө миний өмнөөс өгсөн. Хүмүүс энийг ойлгохоор нь ойлгохгүй байгаа үү? Гэхдээ энэ үнэн байхгүй. Энэ зүгээр зохиомжтой яриа биш. Бурхан хүн шиг болсон нь хүнийг бурхан шиг болохын төлөө байсан. Тэгэлэр тэр бол дэр өндөрт сүр жавхлан суудлаа орхиод энэ дорд бураа ертөнцид ирсэн нь энэ дорд бураа энэ гим нүгэлтнүүдийн гим нүгэлтнүүдийг өндөрт сүр жавхлан руу удирдан аваачихын төлөө байсан. Өнгөрсөн 7 хоногт хэлсэнчлэн дуулал 8 дугаар бүлэг болон Иврэ 2 дугаар бүлэг дээрээ сарвал Есүс эзэн Тэнгэр элчээс хамаагүй илүү өндөр байдаг үнэндээ бүтээгч эзэн шүү дээ. Бурханы хүү болох тэрээр төрхөн хугацааны дурш Тэнгэр элчээс арай доох нь болж Тэнгэр элчээс дээр нэг ингэж байгаа нь Бурхан Тэнгэр элчээс арай доох нь гэдэг нь хүний хэлэл байгаа. Тэгэлэр дээр 33 жилийн турш тийм ээ Тэнгэр элчээс арай доох нь хүний дүр төрхөөр гим нүгэлтэн шиг гим нүгэлтнүүдийн авах ёстой байсан тэр шүүлт тэр хараал тэр ичгүр зовлон бүгднгийн өөртөө авч өмнөөс нь үхэж өгсөн. Энэ гайхалтай нэг үсэл биш үү? Бид өхөн бол үүнийг бүрэн ойлгохооргүй байна. Яагаад Тэнгэр элчээс илүү дээр нэгэн Тэнгэр элчээс арай доох нь болчих вэ? Бид өхөн Тэнгэр элчгээд бодох юм бол үнэхээр нүсэр агуу юм. Тийм оршихуу гэж бодож байгаа юм. Үндэ тийм бурхны дараагаар орох тийм хүч чадалтай оршихуу нар баггүй Тэнгэр элч нар. Гэтэл Тэнгэр элч нараас арай доох нь хүний дүрдөрхтэй болж үхээд аа тэгээ дахин амлаад Тэнгэр элчээс илүү дээр тэр сүр жавхланд байр сууранд заларсан гэдэг нь одоо Тэнгэр элчээс арай доох нь хүнийг авраад Тэнгэр элчээс илүү дээр байдаг бурхны тэр суудл руу татан өргөхийн тулд юм. Тийм учраас Иврэ 2-ын 10 дээрээс харуул олон хөвгүүд Есүс бол цорын ганц хүү байсан. Есүс үкснэр дамжуулан олон хөвгүүд төрсөн. Нэг улаан бүдээн үр үхэд олон үр жимсийг гаргадгийн адил олон хөвгүүдийг цог жавхлан давчрахтаа гэж байна. Тэгэхээр Есүс эзэн биднийхнийг аварч байгаа ажил нь гим нэг там руу орох байсан гим нүгэлтнүүдийг авраад бурхны хүүхэд болгоод олон хөвгүүдийг төрүүлээд алдар сууд цог жавхлан давчрах ажил. Энэ ажлын төлөө бидний авралын эзэн өмнөөс нь зовхон зогстой байсан юм аа. Энэ одоо агуу ажлыг гүйцэлдүүлэхийн тулд Христ авралын эзэн маань зовлонгоор төгс болгохын түнд зогстой байжээ гэж хэлсэн байна. Тэгэхээр аврагдсан хүний байр суурь бол Тэнгэр элчээс хамаагүй илүү дээр цог жавхланд байх байр суурь юм. Яг одоо бол бид бүхэн энэ ертөнцийнхээр амьдарч явах хугацаанд нөгөөл мах бодтойгоо амьдарч байгаа ч харин бидний сүнсний байр суурь бол Тэнгэр элч нараас хамаагүй илүү дээ. Тэгэхээр Иврэ 1:14 дээрээс харуул тийм ээ авралыг өвлөгчдийн төлөөх диваажинд орох хүмүүсийн төлөөх үйлсэлд илгээгдсэн сүнснүүд биш үү Тэнгэр элч нар эдгэж хэлсэн байна. Тэгэлэр Тэнгэр элч нар аврагдах ажил тусалдаг аврагдсан хүмүүст тусалдаг аврагдсан хүмүүсийг сахин хамгаалдаг тэгээд диваажин руу орох хүртэл удирдах тэр ажлыг хийсээр байна. Диваажинд очивол Тэнгэр элч нар бид өхөнд туслах болно. Диваажинд очих юм бол бид өхөн бурхны хүү Христийн сүд бүсгүй боловч Тэнгэр элч нар бол бурхны хүү биш ээ. Яагаад вэ гэхээр Христ Тэнгэр элч нарын төлөө өхөөгүй байхгүй. Тэнгэр элч нэг удаа завхрах юм бол мөнхийн мөхөл байх болно. Бузар сүнс болон тэр Тэнгэр элч нарт тэр завхарсан Тэнгэр элч тэр Люцифер болон тэрний туслахууд нь Тэнгэр элч нар нь байсан. Тэд нар нэг удаа завхрах юм бол мөнхийн мөхөл байгаа юм. Тийм учраас 2 дугаар Петр 2 дугаар бүлэг дээрээс харуул нүгэл үйлцсэн Тэнгэр элч нарыг бурхан хилтрүүлэлгүй харин там таяа таранхуун гинжин тушаа шийтгэл хүртэл хадгалсан гэж байна. Одоо бол яг хөө төр ингээд сул тавьчихсан байгаа боловч
Хүмүүс бурхан болон бузар сүнсний хооронд өөрсдөө сонголтоо хийхээр тиймээ девайсн руу орох хард иргэдийг сорьж тэр эрхээ бүрдүүлэх ажлынхан төлөө энэ бузар сүнсийг түрхэн ашиглаж байгаа юм. Харин бурханы хийж байгаа энэ ажил дуусах юм бол түрхэн хугацааны дараа энэ бузар сүнс болон түүний тэнгэр элчнэр бузар сүнснүүдийг бүгднгийн шийтгэх болно. Матай 25:41 дээрээс харуул харагдагстаа надаас зайл диавол болоо түүний тэнгэр элчнэрт бэлтгсэн мөнх галд ор гэж хэлсэн байна. Тэгэхээр за ямар тач аврагдсан хүний байр суурь бол тэнгэр элчнэрээс хамаагүй илүү дээр байгаа гэдгийг мэдэх хэрэгтэй. Ерөөсө бодтой мэдрэгдэхгүй байгаач. Гэхдээ үний юм аа үнэ. Зарим хүмүүс нь тийм ээ хаан гэдэг хан хүү хэдэж гисэн жоохон хүүхэд байхдаа бол тийм ээ тэр чинь онцгой юм байхгүй шүү дээ. Босод хүүхдүүд байна уу? Энэ хан хүү байна уу? Ялгагдах юм байхгүй. Шэн баан гэл тийм ээ. Зивхээ зүүчихсэн явна гэл. Харин нэгдүгээр жоохон 3 дээрээс харах юм бол бид бол бурхны хүүхдүүд ямар болох нь хараахан илчлэгдэггүй байна. Бурхны хүүхэд боловч бид бүхэн ямар болох нь хараахан илчлэгдэггүй байна. Гэхдээ л бид бүхний харьяа л бурхны хүү гэдэг нь гарцаагүй байна. Харин эзэн цог жавхлан дундаа илчлэгдэх үед бид эзэнтэй адил болно. Эзэнтэй адил болох үед бид бүхэн эзнийг бодитоор харах болно. Хүмүүс тийм гайхалтай үг байдаг. Тийм учраас Бурхны бидэнд өгсөн хамгийн агуу бэлэг бол тийм ээ гим нүглийн уучлалыг хүлээн авсан гэж байна. За тэгээд гим нүглийн уучлал байхгүй аврал гэж үгүй. Еврэ 9:12 дээрээс харуул өөрийнхөө зусаар мөнхийн золилтыг агуулн гэж байна. Мөнхийн золилт байгаа. За тэгээд бас Ром 3:24-р ишлэл дээрээс харуул Христ Есүсийн золилтоор дамжин Бурхны нэг үслээр үнгүй зөвдөхөгдөжээ гэсэн байдаг. Тэглээр тэр золилтоор дамжуулан гим нүглээ уучлуулаа зогсохгүй бид бүхэн зөвд болгогдчээ. Гим нүглээ уучлуулаа зөвд болгогдлоо гэдэг нь жоохон агуулгын хувьд өөр байна. Гим нүглээ уучлуулаа гэдэг нь гим нүгэл ерөөсөө нэг ч үйлдэггүй хүн мэт тооцож байна. За зөвдөхөгдлөө гэдэг нь хуулийг бүгднгийн сахин биелүүлсэн хүн шиг тооцох болно гэсэн. Тэгэлэр бид өхөн Ром 5:19 дээрээс харуул ганц хүний энэ Адамын дуулуургүйгээс болж бид өхөн түүний дотор бүхэл хүмүүс нүгэлтэн болсны адил Есүс гэдэг ганц нэгэн дуулууртай байснаас болж олон нь зөвд болгуулна. Адам дотор гимтэн болсны адил бид бүхэн одоо Есүсийн дотор зөвд болгогдож байна. Тийм учраас бид бүхэн хэдий зөвд зүйл хийгээгүй ч энэ нэгүсэлд итгэсэн тэр итгэлийг мань зөвд болгож байна. Итгэхгүй байгаа нь гим нүгэл харин итгэж байгаа нь зөвд болж байна. Гайхалтай биш гэж үү? Тийм учраас зөвд хөгдөжээ гэсэн байна. Эфес 2:1 дээрээс харуул алдаа зөрчил нүглийнхэн учир өгсөн байсан гад та нарыг амьдруулсан гэж байна. Хүмүүс өгчихсэн байгаад хүн амьдруул гайхалтай үст тэ. За дээрээс нь тийм ээ үхээд булшиндээ ороод хэдэн зуун жил болчихсон байсан хүн ухсыг гээд босоод ирлээ гэвэл эн чинь хүмүүс энэ бол үнэнхээр гайхалтай гайхамшиг байна. Гэтэл Адамын дотор өгчихсэн байсан сүнс Есүсийн дотор амиллаа. Тэмээ өхөксөд бурхны хүүгийн дууг сонсох цаг ирж байна. Ирчгээд байна. Сонсон нь амьлах болно гэсэн. Бурхны үгийг сонсох үед булшин дотор байсан тэмээ өхөө дөрөв хонжгсан үнэр гарчсан байсан гэж хэлсэн шүү дээ. Тэмээ Йохан 10 дугаар бүлэг дээрээс харуул. Есүс эзэн тэмээ булшны хаалгыг нээ гэсэн. Тэгсэн үнэр гарч байгаа шүү дээ гэсэн. Амаагүй нээ гэсэн. Магадгүй өмнөхийн үнэр их гарсан байж таарна. Гэх тэр үед Есүс эзэн Лазара гараад ир гэж байна. Хажууд нээсэн хүмүүс энэ одоо тоглоод байгаа юм бахта үхээд дөрөв онцгсан байх чи аль эдийн өмнөхийн өнөр гарч байхад чинь унтаж ийн гэж бодоод байгаа юм бахта. Гэтэл гараад ир гэж хэллэнгүүтэл Лазара өгсөн хүнийг ингээд даавуугаар альчуураар ороочдөг байхгүй юу? Альчуураар оролттой чигээр ингээд би гараад ирсэн байна. Тэгээ түүнийг тайлж явуул гэсэн.
Энэ юу хэлж байна вэ гэхээр энэ махуд бостой адилхан энэ махудын дотор гим нүглээсээ болоод үхчихсэн байсан сүнс байна. Адамын дотор үхээд үхчихсэн байсан. Хэдэн мянган жил бол өнгөрсөн тэр цогцстой адилхан гим нүгэл хилэнцээсээ болж үхсэн байсан сүнс үгийг сонсоод амилсан байна. Энэ бурхны хийж байгаа ажил гайхах юм юу байгаа юм? Бурхан түүний хийж чадахгүй гэж бодоё. Хамгийн сүүлд нь түүхийн явцад өгсөн бүхий л хүмүүсийг Йохан 5:28 дугаар ишлэл дээрээс харвал тэмээ булшинд багсад бүгд түүний дууг сонсох болно. Сайныг үйлсэн нь амийн амьдлалд, муу мухаг үйлсэн нь ялын амьдлалд болхон. Тэгэхээр аврагдсан хүн нь сайныг үйлддэг хүмүүс байна. Тэгэхээр сайн аврагдсан хүмүүсийн үр дүн хэлж байна. Тэгэхээр амийн амьдрал руу гарна. Махвыдж гисэн дахин амьлах болно. Матай 11:25 дээрээс харуул амьдал ба амь бол би байгаа юм. Надад итгэдэг нь өхөвч амьлна. Надад амьдрагч хийгээд итгэгч бүхэн хизээч өхөхгүй ай гэсэн. За сүнс нь аврагдах үед амьлсан, харин махуд нь өгсөн ч дахин амьлах болно. Тэгэхээр түүхийн төгсгөлийн үед бол тийм ээ үл муудах биеэр 1-р Иохан 1-р Коринт 15:40 дээрээс харуул эн муудах дотор таригдж үл муудах дотор амьлагданаа гэсэн тийм ээ. Тэгэлэр муухай байсан тэр өт орхоо эрвээхөө болоо нисээ явчихдаг шиг. Бурхан үйлдэж байгаа ажил үүнийг чадахгүй гэж юу? Тэ дээрэс нь мууг үйлснэ нь ялын амьлалд. Тэгэлэр муу гэдэг байгаа нь аврагдсан хүмүүс, аврагдаж чадаагүй хүмүүс гэдэг нь муугаар амьдрсан хүмүүсийг хэлээд байна. Тэр хүмүүсийн сүнс нь ганц там руу яваа зогсохгүй махуд нь гүртэл гим нүгэл хийсэн учраас махуудыг нь гүртэл дахин амьдруулад тийм ээ. Матай 10:28 дээрээс харуул махуудыг тийм ээ сэтгэлийг хоёуланг нь хөнөөж чаднаа гэсэн. Тэгэлэр бурхан хамгийн сүүлд нь махуудыг нь гүртэл амьдруулдаг байна. Бурхан бол амьдруулдаг. Харин аврагдсан бид үхэн аврагдах үед гим нүгэл хилэнцээсээ болж үгсэн байсан бидний сүнс аврагдчихсан. Тийм учраас бурхныг харахад энэ ертөнц дээр тийм ээ үхсэн хүн амьд хүн гэд 2% байна. Аврагдсан хүмүүс бол амьд хүмүүс байна. Аврагдчих чадаагүй хүмүүс хэдий махуд нь амьд яваад байгаа боловч үхсэн зогцос алхаж явж байгаатай адилхан. Дэрийг одоо зомби гэдэг байгаа шүү дээ тийм ээ. Бурхныг харахад ямар тийм мохо тийм дүр төрөх бах вэ? Аврагдсан хүн аврагдаагүй хүнтэй хурмаа хийж байгаа нь амьд хүн үхсэн цогцстой хурмаа хийж байгаатай адил та бүхэн бодоод үзтээ ямар хэрцгий муухай ах вэ? Хичнээн хөөрхөн дүр дүрхтэй байсан ч цогц тэмрээд амьдрч чадах уу? Хамт амьдрч чадах уу? Чадах уу? Ямар амьсгтэй юм бэ? Болдгүй маа болохгүй. Муухай өмхийн үнэр гарна. Та бүхэн харж л байхгүй. За ямар тач гим нүгэл хилэнц дотор байсан сүнс маань амьдрсан амьлсан. Тийм учраас Эфес 2:4-5 дээрээс харуул биднийг хайрлсан авгаа хайраараа өршөөлөөр баян бурхан байна. Алдаа зөрчил дотор өгсөн бидний Христтэй хамт амьд болгосон. Та нар нэгүслээр аврагдсан билээ. Аврагдлаа гэж байгаа нь тийм ээ. Нүгэл хилэнцээс болж өгсөн байсан биднийг амьд болгосон гэж байна. Тэгэхээр гайхалтай байна. Бид үхний сүнс бол одоо амьд болчихсон. За дээрэс нь Йохан 10:28 дээрээс харуул миний үгийг сонсоод миний илгээс нь нэгэнд итгэдэг нь мөнх амийг өгөн тэд хизээч мөхөхгүй харин үхлээс гэтэлж амин чилж өг гэж байна. Тэ мэ? Йохан 10:28 дээр би тэдэнд мөнх амийг өгөн тэд хизээч мөхөхгүй гэсэн. Тэдний хинч гараас минь булаахгүй. Тэгэхээр мөнх амийг бидэнд өгчихсэн байна. Мөнхийн амь байна. Үхдэггүй амийг хилээд байна. Мөхдөггүй, сүрдэггүй мөнх амийг олоод авчихсан байна. Зарим хүмүүс нь аврагдсан хүн буруудах юм бол там руу явна гэдээ байгаа юм. Юу гэжтэй тийм байх вэ? Мөнх амьтай байсан хүн там руу яваад ах уу? Аврагдсан хүн бурхны хүүхэд итэл бурхны хүүхэд там руу явдаг юм уу? Гэхдээ тийм үг ер нь хаана байх юм бэ?
тэр бол зүгээр л өөрийнхөө хизээл зүтгэлээр хэрв аврагдсан байдгийн бол хэр тухайн хүн өөрөө буруудах юм бол авралаа алддаг байж болох юм л да. Өөрийнхөө санд олж авсан аврал бол муу амьдрах юм бол алдагдаж болох юм. Бид бүхэн энэ ертөнц дээр төрөхтэй жигсэн өөрийн санд төрсөн үү? Эцэг их маань төрүүлсэн учраас л бид бүхэн төрсөн биз дээ. Тийм учраас сайн ч муу ч төрүүлж өгсөн эцэг ихийнхэн үр хүүхэд болсон гэдэг нь бол үнэн. Түүнтэй адилхан би сайн ч байсан бэ, муу ч байсан бэ, аврагдсан юм чинь би мөнх амтай болоод бурхны хүүхэд болчихсон байна. Гэтэл аврагдсан хүн жигсэн буруудах юм бол там руу явна гэдэг нь үгүй шүү дээ. Тэгэхээр тэднийг надад өгсөн эцэг маань бүхнээс агуу, хин цэцгийн маань гараас булаахгүй, миний гараас булаахгүй гэд 2-3 давхар тийм ээ бүрэн хамгаалагдчихсан байна шүү дээ. Цусаа урсгаад аварсан учраас тэрээр алдахгүй гэсэн. Тийм ээ, өөрийнхөө бүх хэд хөрөнгийг одоо зарцуулаад худалдаж авсан үнэт зүйл байна гэвэл тэр чинь эрдэнэ нь болно шүү дээ. Тэгвэл тэрийг алдахаар хүн тэгээ шууд зөнд нь хайчих уу? Хамгийн үнэтэй эрдэнсээ тийм ээ Солонгосын төв банкны тэр газар доорх агуулахад тийм ээ тэр хамгуулалт нэгт тийм газар тавьчлаа гэж үү. За хичнээн одоо олон улсын хулгайч байлаа гэсэн тэрийг одоо авч явж чадах уу? Хэдий тийм ээ одоо тэр сепэнд байгаа эрдэнсийг булааж авч явж чадах байж болох ч гэсэн бузар сүнс бол энд өгсөн мөнх амийг булааж авч явж чадахгүй. Тийм ээ, аврагдсан хүний тэр мөнх ам эзний мотор дотор байдаг гэдэг хад. Бурхан бид бүхэнд амласан амлалт бол энэ байна. Бидэнд мөнх амийг өгсөн. Тэгэхээр аврагдсан хүнд тийм ээ мөнх ам алдагддггүй амийг өгчихсэн гэдээ амлажчихсан байх шүү дээ. Тийм учраас бид бүхэн мөнх амийг олж авсан. За тэгээ нэгдүгээр тэр 1:3 дараас харуул. Есүс Христийн маань Есүс Христийн дахин амьллаар дамжуулан бидний аварч амьд найдварыг өгөөд гэж. Есүс эзэн үхэж гмийг маань уучилж дахин амьлж бид бүхэн шинэ амийг өгсөн. Тэгэлэр Есүс эзний үхэл ба ам тийм ээ. Тийм учраас үхэл ба дахин амьллаар бид бүхнийг дахин төрүүлж биднийг амьд найдвартай болгосон гэж. Энэ ертөнцийн хүмүүсийн найдвар бол найдвар биш ээ. Зүгээр л нэг хүсэл мөрөөдөл юм аа. Түр хугацаанд байж байгаад унтарчдаг. Энийг ямар найдвар гэх юм бэ? Энэ бол үхсэн найдвар уу? Хүмүүс ээ. Бид бүхэн бол мөнхөд амьд байдаг найдвартай байна. Мөхөшгүй, бузартаагүй, алга болчихгүй. Та нарын төлөө тэнгэр талхлагдсан өв өд дахин төрүүлсэн. Тэгэлэр аврагдсан хүний төлөө бурхан мөнхийн өвөө амлажчихсан байна. Энэ ертөнц дээр хэдэн 10 жил сайн идэж уу, сайхан амьдар гэж авраагүй. Тийм ээ, мөнхийн бурханы улсад мөхөшгүй, бузартаагүй, алга болчихгүй тэр тэнгэрт байдаг мөнхийн үвийг өхийн төлөө бид өхнийг дахин төрүүлсэн. Тийм учраас аврагдсан хүнийг дахин төрсөн. Гэтэл аврагдлаа гэвэл хүмүүс гайх, мэл гайхаал. Би намайг аврагдахад хүртэл яаж өөрийгөө бөхсөрөх гарган аврагдлаа гэж ярьж байгаа юм бэ? Дахин төрлөө гэхлээр бүр мэл гайхдаг. Уул нь адилхан үг байхгүй юу? Хурмаа хийлээ, хүнтэй суулаа гүн чи адилхан л үг байгаа юм зү. Хурмаа ийсэн юм уу? Үхчихэж л мэддэг юм байгаа юм зү. Яаж тэрий чи мэддэг? Хүнтэй суусан гинөө? Ямар барт мэч? Үн чи байх боломжгүй яриа байгаа юм зү. Хүн тэр ухаан хүн мэдэхгүй уучраас тэгээд байгаа байхгүй юу? Гим нүглээ уучлууллаа, зүвт боллоо. Үхсэн байсан сүнс амиллаа, мөнх амиг олж авлаа, дахин төрлөө. Бүгд адилхан үг байхгүй, адилхан үг. Тийм учраас агуулгыг нь мэдэхгүй байгаа даа учраас тэгээд байна. Дахин төрлөө гэх юм бол зүгээр өстой нэг тийм ээ маш хүндр оргил дээр л хурчихсан юм шиг ойлгоод байгаа юм үгүй шүү дээ. Махоторо нэг удаа төржгаад одоо бол бурхны хүүхэд болоо дахин нэг удаа төрсөө. Нэг чи born again хоёр удаа дахин төрлөө л гэсэн үг байхгүй ингээд тө юу гайхаад байх юм. Бурхан дөрүүлсэн юм чинь л төрсөн байх шүү дээ. Тийм учраас Йохан 1:12 дээрээс харуул өөрийг нь хүлээн авсан болгонд өөрийнх нь дэрэнд итгэгчдээ дээрээ бурхны хүүхэд болох эрхийг өглөө гэсэн. Тэд цусаар биш, махуудын хүслээр биш, хүний хүслээрч биш, харин бурхнаар төржээ гэсэн. Бурхны тэр
мөнх эрх мэдэл алдар суу. Бурхны хүүхэд гэсэн энэ алдар суу чинь үнэнгээр агуу зүйл байхгүй юу да? Хааны хүү гэдэг нь хааны дараагаар орох эрх мэдэлтэй гэсэн үг тийм. Бурхны хүү гэдэг нь тэнгэр элснээс хамаагүй илүү өндөр. Тэнгэр элснээс асуугаал да. Тийм биз дээ. Тийм гэж. Би яаж юм бод баттай хэлж чадаж байна вэ? Библиэд гэж хэлж байгаа юм чинь дээ. Тэнгэр элч бол хизээч бурхны хүүхэд гэх эрхийг олж авч чадахгүй. Эрх гэдэг нь хүч чадал гэсэн. Бурхны хүү гэдэг нь ямар агуу оршихуй байхыг ойлгож байна уу? Бурхны хүү. Тэ мэ? Онгон бүсгийн биеэс төрсэн 10 сар тэр хөвлийг нь зээлс. Тэ мэ? Малын хашаан дотор тэр малын бас үнэртэж байгаа тэр газар малын твшин дотор төрж байна. 30 жилийн дурш тэмэ ядуу мужаны хүү болж өссөн. Тэр нэг хин бай. Бурхны алдар суу өөрөө тэр нэг юм бай. Тэр нэг нь яхалаараа ийм дорд нам дорга зэр ирчихсэн байна вэ? 30 жилийн дурш нэгэн хов хүнийхэн хуваар өрийг нь төрүүлсэн эцэг их махбодийн эцэг ихтэй үйлчилж хүү нь болж амьдэрсэн. За тэгээд 3 жил хагасын турш олны төлөө ажиллахдаа ямар их зовсон бэ? Толгой хорогдох ч газаргүй. Өдөр нь Иерусалимд үгээ альдаж шүнэн чидэн уулан дээр тэр хүүтэн шүүдэрт норон хөвтөж унтаж юдэчүүдийн тэр янз бүрийн хавжлагыг авч хөөгдөж өхөх шахч эцтэй гим нүгэлгүй нөхөн цаазаар ахуулга ялыг сонсч загалмаа дээр өгсөн бурхны хүүшүүд. Яагаад вэ? Гим нүгэлгүй нэгэн яагаад гэсэн бэ? Бид үхнийг аврахын тулд вэ? Тэмээ зориг нь бид үхнийг аврахын тулд шүү дээ. За тэгээ дахин амлаад тэнгэрт одоод бурхны баруун гартаа заларчихсан байгаа үст тэ. Бид нарыг аврахын төлөө бид тэрнийг тэр сүр жавхланд аваачихын тулд эзэн түүнийг үлдсэн. Бид үхэнд бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Ингээд бурхнаар төрсөн хүмүүс юм. Бид үхэн бурхнаар төрсөн хүмүүс байна. Тэгээ эцэг ихээр төрсөн энэ махуд бол хэдэн 10 жилийн дараа үүнийг орхиод явах хэрэгтэй болдог. Харин бурхны хүүхэд бол мөнхөд байдаг юм. Мөнхөд. За тиймээс одоо бурхны хүүхэд болох эрхийг өглөө. 1-р Иохан 3:1 дээрээс харуул. За бид эцэг бидэнд ямар соёх ямар их хайрыг соёрхсныг хараач. Бид бурхны хүүхдүүд гэж дуудаулахаар бид бол жохом энэ л юм хараач гэж угаана. Бид үхний бодлыг анхаар төвлөрүүлж байхыг зэрэгцээ гайхан биширч байгаа үг юм тийм ээ. Гайхалтай юмар бол хараач гэдэг үгтэй тийм ээ. Бид үхэнд өгсөн тэр гайхалтай хайр ямар байдгийг хараач гэж. Ямар их хайрыг эцэг бидэнд сойрхсныг хараач. Бурхны хүүхэд гэж дуудаулахаар гэж байна. Сансар өгтөргөйг бүтээсэн бурхан миний хүү гэж байна биднийг дуудахта. Есүс Йордан голд баптизм мөртөд гарч ирэх үед ариун сүнс түн дээр буурж ирээ. Тэнгэрээс энэ бол миний хайрт хүү түүнд миний таалал оршдог гэж байна. Мул нь бол Есүс ийз дээр гим нүгэлгүй нэгэн тэр бол Бурхантай эрэгтгэгч нэгэн байсан. Бурхны цорын ганц хүү байсан. Гэтэл Есүс эзэн баптизм хүртэж гарч ирж байгаа гэж байгаа нь тийм ээ. Гимнүгэлгүй нэгэн яахлаараа баптизм хүртэн байна. Бид нарыг өмнөөс бид нарыг төлөөлж гэж байгаа юм. Бид нарын өмнөөс үхээ дахин амьлахаа урьдчилан харуулж байгаа юм. Тэгээ тэнгэрээс миний хайрт хүү түүнд таалал оршдог гэж байгаа нь тэрээр үхэж дахин амьдрснаа. Тэр чин даврагдсан бид үхэнд жигсэн адилхан энэ бол миний хайрт хүү таалал минь түүнд оршдог гэдэг адилхан юм а бидэнд хэлж байгаа. Ром 8:16 дээрээс харуул
бидний бурхны хүүхдүүд гэдэг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг гэж байна. Тэгэхээр ариун сүнс бидний ирээд биднийг бурхны хүүхдүүд гэж гэрчилдэг. Энэ бол хайрт хүү минь, таалал минь түүнд оршдог хэмээн бидэнд бас айлдж байна. Тиймээ бурхны хүүхдүүд гэж дуудаулахаар ямар их хайрыг эцэг бидэнд сойрхсныг хараач. Бурхны хүүхдүүд гэн хүмүүсээ бид бол чухам энийл юм. Биднийг ертөнц таньдаггүй бурхан эцгийг танихгүй байна гэж байна. Тэгэхээр эцгийг танихгүй юм чинь яаж хүүхдүүдийг нь таних юм бэ? Бурханы сонгож авсан Израилийн ард түмэн Есүсийг бурханы хүү гэж таньсан нь танаагүй шүү дээ. Тийм ээ. Хариу урсгалын хүн гэдэг тийм ээ. Цовдлоод алжсан хин бурханы ард түмэн дэг алжсан. Гэтэл ертөнцийн хүмүүс бид өхнийг таних уу? Танихгүй байх нь ойлгомжтой хэрэг байгаа үст дээ. Тийм ээ. Таньдаг ч юу, таньдаггүй ч тэр ямар хамааралтай юм? Тэгэхээр бурхны хүү болох тэр алдарт ирэх мэдэл алдарсуу бид өхөнд өгөгдсөн гэдэг юм артиж болохгүй. Ийм бахархалтай байх хэрэгтэй. Би ядуу байсан ч энэ ертөнцийн хүмүүст үл тоогдож тийм ээ доглуулж шалуулж байсан ч бид өхөн бурхны хүү харж л байна. Одохгүй юу болохыг харцгаая гэж тийм ээ. Та өнөөдөр бурхны хүү бид өхний ганцхан сүнсийг хайрлаад аварч өгөө зогсохгүй энэ газар дээр амьдрч явах хугацаанд бурхан бид өхөн хэрхэн ханддаг вэ гэдэг үгийн талаар хэлжихгүй ч бид өхний ганц сүнсийг аваад махуудыг нь хайчдаг нэг нөө тийм ээ. Сүнсэн Тэвайснор явах зүйлийг л ганцхан өгөөд энэ ертөнцийнхүүд бол бурхан бидэнтэй ямар ч хамааралгүй оршдог нэг нөө. Тэвайжинд уулзцгаая гээл хаяа дуусчихсан уу? Үгүй шүү дээ. Та дөрөв уншсан Матай 6-гийн 24 дугаар ишлэл дээр Есүс эзэн хэлэхдээ Тэнгэрийн шуудыг гараач. Тэнгэрийн шууд магадгүй Есүс эзэн үгээ альдж явах үед тийм хажуудалт нь зүгээр шуу усүрсаар гэж ниссэн байж таарна. За тэгээд тэрийг хараач гэсэн. Тэд тарэ тарж хурааж сарвчанд хадгалдаггүй ч Тэнгэрлэг эцэг чинь тэднийг тижээдэг юм. Тэгэлэр энэ шуудыг шууд бол тарайлдаггүй сарвчанд хадгалдаггүй хэдий ч Тэнгэрлэг эцэг чинь тэднийг тижээдэг юм аа. Та нар тэднээс үлэмж илүү үнцэнтэй биш үү? Тэгэхээр Есүс Иесний үг байна. Гэхдээ шуу гүртэл бурхан тижээдэг гэдээ байна. Тэмээ хээрийн өвсөг гүртэл бурхан тэгж ургуулдаг. Тэр сараан. Тэр шуу тэр сараан цэцгийг хараа. Би Израильд очиод харсан сараан цэцэг гэдэг нь бидний харж байгаа сараан цэцэг энд байна уу? А тийм сараан цэцэг биш. Үнэхээр жижигхэн цэцэг хэрнээ үнэхээр гой цэцэг байдаг. Тэр талын сараан. Энэ сараан цэцгийг хараа. Тэд нэр хөдөлмөрлөдөггүй, ээрдэггүй. Соломон тэмээ өөрийнхөө сүр жавхланд байхдаа хувцалсан ч энэ цэцгсийн адил өөрийгөө овцослож чадаагүй. Тэрний хажууд энэ цэцэг хамаагүй илүү үзэсгэлэнтэй байна гэсэн. Тэ өнөөдөр амьд байгаад маргааш суханд хаягдах хээрийн өвсийг бурхан ийхүү гойдог бол тэгэх тусмаа та нар ийг илүү хувцлахгүй гэж юу? Өчүүхэн итгэлтнүүд ээ. Тэнгэрийн шуудыг хүртэл тийжээж байна. Талын сараан цэцгийг ийхүү үзэсгэлэнтэй хувцаслаж байна. Тэгвэл бурхны хүүхдүүдэд туслахгүй байна гэж юу гэсэн? Учидгаар ишлэл дээрээс харуул. Өнөөдөр амьд байгаад маргааш суханд хаягдах хээрийн өвсийг бурхан ийхүү гойдог бол тэгэх тусмаа тэр та нарыг илүү хувцаслахгүй гэж юу чүүхэн итгэлтнүүд ээ. Тэгэх тусмаа та нарыг илүү хувцаслахгүй гэж юу? Гэхдээ шууг төртөл бурхан тийжээж байна. Хээрийн өвсийг хүртэл ганц цэцгийг хүртэл бурхан ийм гой хувцаслаж тийжээж байхад энэ төмөн бодсыг бурхан бүтээж бурхан
одоо өсгөж тэжээж байгаа биш гэж үү? За би бол их хөөрхөн шувууд. Та миний гар утс руу нэг хүн шуудын зургийг төрөл төрлөөр ингээд зургийг нь явуулсан. Оо тийм гоё шувууд бас байдгийн байна гэж би анхудаа харсан. Анхудаа харж байгаа шувууд мэдээж одоо амьдтийн ертөнцийн дээрээс харах юм бол гардаг л да. Тийм учраас би тийм гар утсаа дарах юм бол нэг шуу гараал ирдэг. Ямар хөөрхөн гэж тэрийг одоо илэрхийлэх аргагүй. Ян зүрийн өнгөт. Тэрийг харах юм бол юу гэж бодог гэж байна? Аа, энэ чинь бурхны бүтээл шүү дээ. Цэцэг ямар байна? Ямар олон төрөл байдаг юм блэ? Бурхны хайр, тийм ээ? Бурхан бид бүхнийг ямар их хайрладаг болоод цэцэгсийг тэгж бүтээсэн байх вэ? Бид бүхнийг баяртай байлгах гэж. Ян зүрийн жимсийг бүтээч гэсэн. Хэлбэр нь ч өөр, амт нь ч өөр, шимтэжэл нь ч өөр. Тийм ээ? Түүнийг идэх үедээ бурхны нэгүслэр нэгүслийг бодогдохгүй байна уу? Энэ аяндаа үүссэн зүйл үү? Энэ ургамлыг үртэл бурхан ингэсэн, энэ бүгд бид бүхний төлөө шүү дээ. Бид бүхний ганц сүнсийг л хайрлал, ганц сүнсийг мань аваарал, аврагдсан юм чи одоо диважинд дуулзац хаяа гэд ертөнцийнхээ зүгүр зөнд нь хайжсан уу? Үгүй шүү дээ. Тэгэх тусмаа тэр та нарт илүү байхгүй юу? Өчүүхэн итгэлтнүү дээ. Аварсан гэдэгт нь итгэж байгаа хэрнээ яагаад үүнд итгэхгүй байгаа юм бэ? Эзний зусаар миний гим нүглийг уучлсан гэдэгт итгэж байна, намайг зүд тулгсан гэдэгт итгэж байна, миний мөсөнсийг аварсан гэдэгт итгэж байна. Гайхалтай байгаа юм дээ. Эзэн ирэх юм бол өгсөн байсан энэ мах бодийг мань амьдруулад, тийм ээ? Тийм ээ, эзэнтэй адилхан өнөөдөр ирлээж гисэн энэ биеийг мань сүр жавхланд биеэр өөрчлөн гэж итгэдэг хэрнээ яагаад энэ амьдрал дунд нь эзэн хамт байдаг гэдэг үнэнд итгэхгүй байгаа юм бэ? Бурхан айлдаагүй юм уу? Ямар олон удаа айлцсан билээ дээ эн чинь. Матай 10:28 дугаар ишлэлдээс харвал, 27:28 дээрээс харвал, тийм ээ? Хоёр бор шувуг задгаа зоос орууллддаг бусуу. Тэ задгаа зоос гэдэг нь хамгийн одоо жижигхэн баг хэмжээний мөнгө байхгүй. Хоёр бор шувуг задгаа зоосоор худалддаг. Энэ үн цэнгүй шувуг үртэл бурхан зөвшөөрөхгүй юм бол тэр ганц бор шувуг үртэл газарт унгахгүй гэсэн. Та тэгж хэлэнгээ. Та нар олон бор шувуунаас илүү үнэтэй. Энэ ертөнцийн дээр байгаа бүх бор шувуунаас илүү ганц хүний сүнс хамаагүй илүү үнцэнтэй. Тийм биз? Та нар олон бор шувуунаас илүү. Матай 10:28 дээрээс харуул. Бурхан та нарын толгойд ирэх үсчин хүртэл тоологцсон гэсэн 10:30 дээр. Бурхан миний толгой үсийг та бүхэн өөрийнхөө толгой үсийг тоосон хүн байлгараа өргөдөө. Тийм ээ? Хэдэн ширхэг үстэй байдгаа тоосон хүн. Талыг үл төвөгтэй шүү дээ. Харин бурхан миний толгойд ирэх үсийг хүртэл тоолсон байдаг. Дуулал 147-гийн 4 дээрээс харуул. Бурхан энэ маш олон оддыг тоогоор нь тоолдог гэж байна, тийм ээ? Одоо тийм ээ, энэ одоо одон орон судлаачид тоо хідэн ширхэг байгааг мэддгүү шүү дээ, тийм ээ? 100 тэрбум модыг агуулдаг энэ галактик дахиад 100 тэрбум орчим тэрнээс илүү байгаа гэдэг юм тийм галад. Дахиад хэлэхдээ ийм сансар өгдөргүй бид өхний сансар өгдөргүй мэдэж байгаагаас дахиад өөр сансар өгдөргүй байх болно гэл. Хүмүүс мэдэхгүй шүү дээ. Гэтэл бурхан энэ оддыг тоогоор нь дууддаг, дугаарладаг гэж байна. Дугаарлаа зогсохгүй бүгднгийн нэрлэн дууддаг гэсэн. Чадахгүй гэж бодоагүй юу? Бодоё. Бурхан үнийг бүтээсэн шүү дээ. Бурхан бид нарын толгоон дээрх үсийг хүртэл тоолдог гэдэг нь бурхан энэ хийх ажилгүй дээ ингээл тийм ээ хідэн унаад хідэн ургаад ингээл бурхан тэрийг тоолох гол байж гэнэ гэсэн үг үү? Миний итгэж бас найдаж байгаа нь миний бүх зүйлийг сайн мэдэх эзэн хэзээ тусалдгийн учир гэж би баатай сайн мэдэж байна.
Миний бүх зүйлийг сайн мэдэх эзэн. Би бол өөрийнхөө бүх зүйлийг мэдэхгүй. Намаа өөрийгөө мэдхээс илүү бурхан намайг илүү сайн мэднэ. Мэдээ зогсохгүй яадаг уу? Үргэлж тусалдаг. Тийм учраас юу идэглээ, юу уухилээ, юу өмсгүүлээ гэж санаа бүү зов. Энэ бүх зүйл та нарт хэрэгтэй гэдэг Тэнгэрлэг эцэг чинь мэддэг юм. Энэ чинь харийнхны гуйдаг зүйлээ. Өнөөдөр өглөө цагаа юу идэх үү, өдөр юу идэх үү, орой хаана унтах үү? Энэ бол эцэг эхгүй өнчин хүүхдүүд, тийм ээ, гэр оронгүй хүмүүс л ийм зүйлд санаа зовдөг шүү дээ. Тийм зүйл бол бүгд л харийнхан чармаан хайдаг, аврагдаж чадаагүй бурхныг мэддэггүй хүмүүсийн хийдэг зүйл юм аа. Тийм ээ, харийнхан гэдэг нь аврагдаагүй хүмүүсийг хэлээд байна. Энэ бүхэн та нарт хэрэгтэй байгааг чинь Тэнгэрлэг эцэг чинь мэддэг юм аа. Мэддэг гэж байгаа нь хариуцъя гэсэн үг байхгүй юу? Эцэг ихэн хүч чадалтай эцэг их байхад чинь тийм ээ, нэг жоохон хүүхэд юу идэх үү, юу уух үлээ, би чинь өнөөдөр одоо хаана хонох үлээ, юу өмсөх үлээгээ санаа зовж байгаа бол эцэг ихэн үнийг хараа дуртай байх уу? Энэ одоо сэцгтийн өвчтэй юм уу гинэчтэй чи? Гүү тэгэн үздэй чи яагаад юун санаа зовоод байгаа, яагаад байгаа? Өөрийнхөө хийх ёстой ажлыг л тэр үгд хийж яхад болно шүү дээ чи. Эцэг ихтэй дуулууртай бай. Сурагч юм бол хичээлээ хичээнгүүлэн хий. Нүсэр том ажил хийхгүй байсан ч болно шүү дээ. Өөрийнхөө хийх ёстой ажлаа л тууштай хийх юм бол эцэг ихэн дуртай байна. Эцэг ихэн тийм ээ. Өөрийнхөө хүүхдийг нэг онцгой хүүхэд болгохгүй зүтгээд иж болохгүй, тэгш шуналтаж болохгүй. Онцгой хүүхэд болгох гэдэггүй, зүгээр Христ итгэгч хүмүүс, зүгээр жирийн хүн болгох хэрэгтэй. Христ итгэгч хүн болгох хэрэгтэй. Бурхны өөрт нь өгсөн үр хүүхдийг зүгээр нэг онцгой гойд хүүхэд болгох гал, тийм ээ, супермен болгох гал. Тэгвэл бурхан түүний хүсэж байгаа юм болов уугүй ээ? Ерөөсөө зүгээр л жирийн энгийн хүн болгох хэрэгтэй. Ямар хүн бэ? Христ итгэгч хүний хувьд зөв зохистой Христ итгэгч хүн болгох л хэрэгтэй. Тийм ээ. Хийж байгаа ажил нь үгүй чи. Тийм ээ, тогтмол ажил хийдэг гэсэн бай, наймаа хийдэг гэсэн бай, тийм ээ. Ногоо тарьдаг байсан ч хамаагүй шүү дээ. Зүгээр үнэн ч итгэмжтэй Христ итгэгч хүн болохоор л туслах хэрэгтэй. Түүний дараахыг нь бурхан хариуцах болно. Гэтэл үгүй ямар их шуналтай юм бэ? Та тийм учраас сүчүүхэн итгэлтнүүд ээ гэж зэмлэж байна. Зарим зүйлд нь итгэхэд, зарим зүйлд нь ягаад итгэхгүй байгаа нь бидний сүнсийг аварч өгсөнд итгэж байгаа хэрнээ? Амьдрал дотор маань наддаа хамт байж тусалж хамгаалж байдаг нэгэнд ягаад итгэхгүй байгаа юм бэ? Аа? Толгойд ирэх үсийг нь хүртэл тоосон гэдэг баг чи юун санаа зовоод байгаа юм бэ? Бид өхөнд атархах зүйл байгаа мó? Атархах зүйл байхгүй шүү дээ. Аврагдахаас өмнө бол атархмаар зүйл дэндүү олон байсан үнэхээр. Яагаад баг хагасаа хаалга дэндүү ядуу амьдэрсэн. За би өөрөө мөнгө олж хичээл ном хийдэг байсан тийм ээ, чихэр зарж үзлээ. Тийм ээ, дайрмаг зарж үзлээ, сонин тарааж үзлээ, тийм ээ, гудал арчиж үзлээ. Өстө янз бүрийн юм хийж өгсөн. Би нэг гайгүй амьдэрч үзнэ гэж зур шүдэ зугаал. Сайхан гэрт амьдарч байгааг ин арах юм бол дэнд атархмаар би хизээ ийм байранд амьдрах боллоо. Амьдрнаа гэхэл ингээл шүдэ зугаал зүгээр. Атархах зүйл дэндүү олон байсан. Аврагдангуут л ерөөсөө. За би худал яриаг байна. Надад атархах зүйл ерөөсөө байхгүй. Би хамгийн аз жаргалтай хүн болчихсон. Одоо энэ сарын 10 сарын 30 болох юм бол тийм ээ, одоо аврагда 60 жил болчих. Улам илүү аз жаргалтай болж байна. Дэндүү аз жаргалтай болж байна. Үхэхээ сайх уу? Та бүхэн ардаа атархах зүйл байхгүй. Мөн хамиг олж авсан бурхны хүүхэд болсон. Бурхан надтай хамт байж миний толгойд ирэх үсний ширхгийг тоолжсон. Надтай хамт байж надад хэрэгтэй бүхэл зүйлээр тусалдаг эзэн.
Миний спонсор байна. Юунд атарах юм бэ? Атарах зүйл юу ах? Атарах зүйл байна гэвэл болохгүй ч дээ чинь. Санаа зовх зүйл вэ нү? Санаа зовх зүйл байхгүй. Юунд ч бүү санаа зов. Тэмэ. Гуйлтаа талархалтайгаар бурхан төсөлтэй мэдүүл гэсэн. Бүхий л ачаага эзэнд даатах гэсэн үг байдаг үү дээ. Тим үг олон байна. Атарах зүйл байхгүй, санаа зовх зүйл байхгүй, айх зүйл байна уу? Юунаас айх юм бэ энэ? Хүнээс айх юм уу? Дайн гарна гэж айх юм уу? Тийм ээ, 1000 хүн намайг тойрч бүслээд ирсэн төмөн хүнээс ч би айхгүй, дайн гарсан ч би зөвхөн эзэнд л найдана гэж дуулал дээр тийм ээ. Давид дэ гэж хэлсэн тайлхан. Тийм учраас би тэгэж бодсон. Христ итгэж хүнд байхгүй. Одоо томор одоо гурван зүйл байна тийм ээ. Атарах зүйл байхгүй. Санаа зовх зүйл байхгүй. Өөр юу яадаг лээ? Тийм ээ, айх зүйл байхгүй. Одоо мэдээж байхгүй юмнууд бол олон байна. Нэг хүн гинт тогн тасарцсан. Яа тас арахгүй байна. Асаагур байна уу гэлтгсэн. Христ итгэгчүнд асаагур байхгүй шүү дээ. Тамхи татдаггүй юм чинь тий. Тэгсэн аврагдаагүй хүн асаагур асаагаал. Есүс итгэдэг хүмүүс чинь байхгүй юм яса ол юм бэ гэхэл. Олон байлгүй ах дээ асаагур ч байхгүй, санаа зовох юм ч байхгүй, атарах юм ч байхгүй, айх юм байхгүй. Энэ ертөнцийн хүмүүс ямар олон юмтай тийм ээ байгаа юм. Асаагур байна тий. Санаа зовх зүйл байна тий. Айх зүйл байна гэл байгаа юм их олон юм аа. Байхгүй байх зүйлийг байхгүй л болгох хэрэгтэй шүү дээ. За тэгэлэр 31-р ишлэл дээрээ сарвал тиймээс юу идэх хүлээ, юу уух хүлээ, юу өмсөх хүлээ гэж санаа бүү зов. За харийнхан энэ бүхний бүх зүйлийг чармаа хайдаг үлээ. Харин Тэнгэрлэг эцэг чинь та нарт энэ бүхэн хэрэгтэйг мэддэг юм. Мэддэг гэдэг байгаа нь юу гэсэн үг вэ? Хариуцъя гэсэн үг байхгүй. Гэвь чи Тэнгэр газрыг бүтээсэн Мурхан бүх зүйлийг мэдж туслая гэдээ байхад чинь гоо юунд санаа зовоод байгаа юм бэ? За тиймээс энэ асуудлыг жигшэн бид бүхэн баттай болгох хэрэгтэй. Ром 8-р бүлгээс нэг олж уншицгаая. Ром 8-р бүлэг 32-р шиллээс нарийн. Ром 8:32 хамт онши. Тэр өөрийнхөө харамлалгүй, харин түүнийг бид бүхний төлөө тушаасан юм. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүний хамт бидэнд сул өгөхгүй байх вилээ? Өөрийнхөө ганцаас өөргүй, өөрийнхөө цорын ганц хөөг харамлалгүй бид бүхний төлөө. Энэ дээрээс бид бүхний төлөө гэдээ байгаа нь аврагдсан хүмүүс тандж хэлсэн үг байна. Бид бүхний төлөө, аврагдсан бид бүхний төлөө тушаасан гэдэгт бид итгэдэг. Тэр чинь итгэсэн аврагдсан хүмүүсийг хэлээд. Загалмаа дээр өөх хүртэл тушаасан тэрээр, хүүгээ өгсөн тэрээр бүх юмыг бидэнд сул өгөхгүй байх уу? Энэ агуу гайхалтай тэр хүүгээ өхөлт хүртэл тушаасан нэгэн одоо бидэнд өөр юу өгөхгүй байгаад байх юм бэ? Юуг биднээс харамлах юм бэ гэсэн үг? Өө тэгсэн үг биш гэж үү? Хүмүүсээ санаа зовлт гэдэг байгаа нь үл итгэл юм аа, ойлгож байна уу? Бурхан хамт бай гэдээ байхад чинь юунд санаа зовоод байгаа юм бэ? Юунд санаа зовоод байгаа? Ятуу гэж юу? Гүн чинь
Бурхан ядуу болгохч байна, баян болгохч юу байна? Есүс эзэн ямар ядуу байсан бэ? Тэгээ толгой хоргодох газар түүнд байсангүй. Тэгээ малын хашаан төрсэн хүн байна уу энэ дотор? Тэм одоо өндөр зэрэглэлийн эмнэлэгт төр өцгөөгөө үзье. Есүс эзэн ямар ядуу байсан бэ? Ядуу тухайн үед мужаан гэдэг нь дорд буурай ажил байсан. Дорд байсан тэр мужааны хүү болж 30 жил амьдэрсэн. 3 жил ахсын турш бол үнэнхээр толгой хоргодох газаргүй. Тэмээ тэнгэрийн шувуудад үнэгэнд үртэл нүх байдаг атал хүний хүүд толгой хоргодох газар алгаа. Гэлээж гисэн намайг дагах уу гэсэн. Есүс эзнийг дагаж байсан тэр элч нар ямар их зовсон биз дээ тийм ээ. Элч Паул бол даарч зүдэрч тийм ээ олон удаа ташуурдуулж олон удаа өгөх шахаж Ромд очиод 2 жил гарan сайн мэдээ тарааж байгаа тоолоогоо хчүүлээд өгсөн яагаад? Бурхан хамт орчин байхад яахлаараа ингэж тийм ээ даарч хурч идэж уу чадахгүй тийм ээ олон удаа шарам таригдж өгөх шахаж тэгж олон удаа дашуурдуулж хоолоогоо хэрчүүлж өгчих вэ? Яагаад вэ? Хүмүүс нэг үе надад энэ даалгавар байсан юм ойлгохгүй. Тэгээ дараа нь би мэдэж авсан. Сайн мэдээ өхлөө тарааж байгаад л тийм ээ дашуурдуулаад л гинж зүүгээд л тийм ээ чаранд байхт нь тийм ээ эзэн үзэгтэй Паул чи өөхөхгүй бүүэ энэ нам сайн мэдээ тарасны адил Ромд ч ото чи тунхаглах болно гэсэн яг ойлгохдохооргүй байгаа ч тийм бурхан та хамт байгаа бол тийм ээ одоо чи ташуурд болохгүй шоронд оруулахгүй байхгүй өстэй зүгээр үхэллээ зодуулаад гинж зүүлэгч гисэн шоронд орчихсан байх чил Паула яагаад гэдэг юм бид үхэн амар духтаа тийм ээ элбэг хангалуун байдал дотор яхуу бурханд үйлчлээд амьдрах сайхан гэсэн ядуу үнэхээр туйлын ядуу зүдүү байдал донд эзэнд итгэж найдаа дуулууртаа байгаад эзэн илүү баяртай байдаг ойлгож байна уу? Тийм учраас Паул өөрийнхөө биед нь өвчтэй байсан өвчтэй. Яагаад? Паул бурханаас авсан нэгүсэл дэндүү их ушраас бардан болчихоё гэсэндэ. Энэ өвчин өөрөөс нь салахын төлөө 3 удаа залбирсан гэж байна. Энийг өргөс гэсэн шүү дээ, өргөс гэж байна. Өргөс гэж байгаа нь ингээд зоогдож ихсэн байх юм бол өөхгүй жигсэн ингээд баян өвдгөөд байдаг гэж дээ. Энэ өргөсийг мань аваад өгөөд гээд 3 даа хүсэмжилсэн гэтэл үгүй шүү дээ. Чи өргөстэй байсан дээрээ гэтгсэн. Миний нэг үсэл чамд хангалттай. Учир нь мөхсдөлд миний хүч чадал бүрэн төгс болдгоо гэсэн. Тийм учраас Илч Паул Тэмээ надаас бурхны хүч чадал салж явах вэ гэсэндэ бардан болчих юм бол бурхны нэгүсэл сал авчих учраас тийм ээ би өөрийнхөө хавчлах шахалттай баяртай байдаг хизээ мөхсд нь тэр үедээ хүчтэй байдаг ядуу зүдүү байдал донд нь бурхан дайдах аргад суралцуулах гэж тийм ээ заримдаа баян болгох ч үе ядуу болгох ч үе бай Өгөх үйч байна өгснөө буцаагаад авах явах аваад явах ч үе. Йоо. Тийм ээ ямар их баяд баялгийг явд өгсөн билээ дээ. Гэтэл нэг дор нь бүгдийг нь аваа явчихсан шүү дээ. 10 хүүхэд нь гинт үхээ тэр олон эд хөрөнгө бүгд дээрэмчид бүгдийг нь булаагаад аваа явчихсан. Бүх биендээ өвчтөндөө болчихсон. Тийм ээ тэр варны хилтэргийгээр бие маажиж Найдүүд нь хурж ирээд л тийм ээ. Бүр гайхсандаа хэдэн өнгийн дөрш юу ч хэлж чадахгүй суусан. Гэхдээ гарцаагүй чамд ямар нэгэн нүгэл байгаа учраас л ийм юм тохиолдсон. Яа, ким нүгэлтэд тийм шийдэглийг авсан уу? Яагаад гисэн бэ? Яа, юу гисэн блэ дээ? Яа, ихнэр нь юу гисэн блэ? Одоо гүртэл
чин үнэн чи хадгалсаар л байна уу? Бурхныг хараад үх гэсэн. Тэр Йовын эхнэр нь бүр тийм ээ хорн муу үг хэлээ. Тэр хэцүү хүнд байдал нөхцөл донд Йовын хэлсэн үг юу лээ? Өгснөө нийцэн авч чадсан ч эзэн тул эзний нэр алдар шиг. Бурхан минь ээ би ерөөлийг үрцэн хүн ийм зовлон би авах эсгүй гэж юу? Эцгүртлээ бурхныг муулааг. Дэндүү шаналгаатай байсан учраас өөрийнх нь төрсөн одоо өдрийг хараас энэ бол бурхныг хараасан хэрэг биш ээ. Энэ бүх зовлон өнгөрсний дараа бурхан Йовд хоёр дахин их ерөөлийг өгсөн гэж гардаг шүү дээ. Яков 5 дугаар бүлэг дээрээ сарвал энэ зовлон өнгөрснийхэн дараа бурхан ямар ерөөлийг та нар мэдсэн үү мэдж байгаа үсттэй гэхээр хоёр дахин ерөөлийг өгсөн шүү дээ. За надад миний бодлоор хоёр дахин өгсөн гэдээ байгаа нь тийм ээ. Энэ одоо үед авах биш. Тийм мөнхийн алдар суг бидэнд өгөхийг хэлээд байгаа. Зовлон дундаа улам илүү эзэнт найдах харгад суралцуулах гэж тийм ээ. Ядууч байлгадаг. Тийм учраас Филиппои 4-р бүлэгдээ сарвал Илч Паул би тарчхан байхыг ч мэднэ, илбэг байхыг ч мэднэ. Ямар ч альва нөхцөл байдал цадгалан болон өсөглөн байхад аль алинд нь суралцсан. Зарим үед бол Паул илбэг хангалуун байх үеч байсан. Тийм ээ тэр нөгөө тийм ээ үргэл аваа явж байхдаа өлссөн байх уу? Зарим үед бол эндөө ядуу байсан. Тийм ээ ядуу тарчиг байна, илбэг хангалуун хизнээ илбэг хангалуун байсан ч гэсэн эзнэр сэтгэл хангалуун байж бүх зүйлийг эзэнд өргөж. Хизнээ ядуу байсан ч эзнэр сэтгэл хангалуун байж эзэнд л найдаж. А тийм учраас ядуу дарчиг байж, илбэг хангалуун байж, аль алинд нь би суралцсан. Бурхан заримдаа бид өхөн мөнгийг зүгээр асгартал өгөх үе байна. За тэгэх юм бол энэгээр юу хийх вэ? Хаана юунд ашиглах нь вэ гэд хардаг хүмүүс гинт байна шүү дээ. Тэмээ зүгээр нэг тоглоом болгоод нэг суглаа авсгасан чинь тэгсэн чи 10 тэрбум тохирлон таарчлаа гэж бодъё. За одоо яах вэ? Аа гэл өгчихөө. Юунд хэрэглэх вэ гэл одоо санаа зовох юм болон болчихын тийм биз? Тэмсрэс. За суглаан тодсон хүмүүсийг харах юм бол эцсээ төгсөглөн муу хүмүүс бас их олон байдаг. Яг уу хамгийн түрүү нэг гайгүй байр худалдаж авъя. Автомашин хамгийн гоё машин авъя. За түүний дараа гэртээ байгаа юмсоо бүгднгийн хаяад шин болгож солио. Эхнэрээ хүртэл солиочий. Тэгээд ажилч хийхгүй. Тэгэл архны найзуудтайгаа баян зугаацал. За дараа нь тэгээ шууд хорхороо урд өгч гэж байна. Гэнтэл тийм юм ороод ирэх юм бол хүн өөрийн ухаантай байж чадахгүй байдаг. Тэгвэл энэ ертөнцийн хүмүүс бол тийм байгаа. Яг христ итгэж бид өхөн гинт тийм ээ нэг 10 тэрбумын одоо суглаанд одоо тохирлон таарчлаа гэж бодъё л доо. Одоо яах вэ? Тэр мөнгийг яах вэ? Аа арын тэрбумыг хөрөнгө оруулаад 100 тэрбумтай болчихъя гэл тийм юм өрөөдөө явчих уу? Нэг барилга худалдаж авъя. Тэгээ хувийн нэг жижиг онгоц авъя. Тэгээд зөвхөн дэлхийд аяар гоё ган аялье. Энэ зүсэн бүрийн төлөвлөгөө гаргаж болохоор байгаа ч яах вэ та бүхэн? Нэг өгөөд үдчихээсээ зүгээр. Арах ёс. Христч хүмүүс энэ тооцоог зөв гаргах хэрэгтэй. 10 тэрбум өөрт нь гинт ороод ирлээ гэж бол бурханы өгсөн зүйл гэж бодоод 10 тэрбумыг тэр чигээр нь бурханд өргөх хэрэгтэй.
Тэмээ одоо зуны цугларалтын газар барилга барихад 10 тэрбум ба. Тэмээ хідэн амрах байр нэмээд барьчиж болохоор байна шүү дээ. Дэлхийн сайн мэдээ. За нэг 5 тэрбумын хэрэглээ. Ингээд төлөлгөө яг бурхны төлөө тодорхой гаргах хэрэгтэй атал тийм ээ. Заахан энэ бурхан тэгэл хажуугаар нь өөртөө гоё машин аваад байр аваад тэрний дараа дэлхийн аялал хийгээл амттай юм хийгээл амттай юм тийм гэл хурд өөх нь шүү дээ. Хурд өөх нь тэгвэл за ямар та ч бурхан зарим үед өгөх үе ч байдаг. Яаж хэрэглэх нь вэ гэд хардаг. Буруу хэрэглэх юм бол бүгднийг нь юу ч аваа явчихнаа. Үнэхээр шүү дээ, энэ тоглоом биш шүү. Би харсан байхгүй. Тийм ээ, бизнес олол, бизнес хийгээл мөнгө сайн олол, тийм ээ. Тест яахач мэдэхгүй ингээл, тийм ээ. Тэрийг зүгээр бүр илүү баян хүн болох гол зүгээр түүндээ ухаан гараа алдчихсан. Тэгээ сүулдэг бүр өөрийнх нь амьдарч исэн байр нь хүртэл байхгүй болчихж байгаа. Хүмүүс яа болгоомжтой байх хэрэгтэй. Юу ч байхгүй бол яах вэ? Есүс миний эзэн, миний дотор оршин байна. Эзэн ганц танаар би сэтгэл хангалуун байна. Эзэн ганцаар, эзэн ганцхан эзнээр л сэтгэл хангалуун байна. Бүгдийг аваа явуусан ч эзэн хамт байхад ч одоо яах юм? Миний амтай байгаад байгаа талархах хэрэгтэй тийм ээ. Эзний төлөө хийх ажил надад байгаад амьд байгаа да талархаж болж байна. Хурдан аваа явсан ч тийм ээ, хурдан аваа явсан нь талархаж байна уу? Бид нар юун санаа зовх юм бэ? Өөр санаа зовх зүйл байна уу? Еврей номноос нэг түр хараадах юм. Еврей 13. Еврей 13:5. Тав 6 би уншия. Бага юмдаа сэтгэл хангалуун байж амьдралч нь мөнгийг хайрлахаас чөлөөтэй байг. Учир нь тэр өөрөө би чамайг хизээч орхихгүй мөн чамайг хаяхгүй гэж айлцсан. За тиймд бид зоригтойгоор эзэн миний туслагч би айхгүй хин надад юу хийж чадах вэ гэдэг. За би өмнө нилэн дээр үед болсон явдал энэ библийн үгийг үнэхээр сайн мэдээ ухаарсан шиг ухаарсан үе байсаа. Бага юм дээр сэтгэл хангалуун байж амьдралч нь мөнгийг хайрлахаас чөлөөтэй ба тийм ээ. Бага юм гэдэг нь шүү дээ. Хэрв хоол хүнс ховц сунэр байвал эдгээрэр сэтгэл хангалуун бай гэдэг. 1-р Тимотей 6:8 байна. Учир нь бид ертөнцид юу ч авчираагүй мөн юу ч авч гарахгүй. Одоо надад хоол хүнс ховц сунэр байвал л үгээр сэтгэл хангалуун байх болно гэсэн. Юу ч өгдөг байсан ба. Тийм ээ, идэх юм, өмсөх юм байвал тэр бурхны өгснөөр сэтгэл хангалуун бай. Мөнгийг хайрлахаас чөлөөтэй бай. Бага юм дээр сэтгэл хангалуун бай. Одоо байгаа юмдаа сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Хүмүүс байж лээ. Өөрөөсөө илүү сайн амьдарч байгаа хүмүүсийг хараад би гэдэг тэгж амьдрах юм болоо гэл. Өөрөөсөө нь ядуу амьдарч байгаа хүмүүс тэндүү олон байна шүү дээ. За би энэ итгэхэд очиж үзсэн. Насан туршдаа цадлаа цадах гэдгийг мэдэхгүй амьдарч байгаа дөхөж байгаа хүмүүс хэдэн зуун сая вэ? Нэг ч удаа тийм ээ гэдсэн цадаж байсан удаа байхгүй. Тийм ээ шим жидэлийн дутагдалд орчихсон юу ч хөө ингээл хатаад хорж исгсэн. Тэгээ хүүхдүүдийг харсан бүр яах учраа олохгүй. Ямар ядуу амьдарч байгаа хүмүүс үхэж байгаа хүмүүс олон байна вэ? Та дээлийн хүмүүс нь өдөрт нэг хоёр юм иддэг. Тэ мэ зарим хүмүүс нь ихэнхдээ амьд идэж чаддаг.
Бид хүн бол дэндүү их сайн эдэж ийн, илүү сайн, илүү сайны нэгтгэл. Өөрийн өөрийнхөө байр суурийг сайн мэдж, тэрийг сахих хэрэгтэй өөрийнхөө. Өөртөө одоо байгаа байдлаа сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Бурхан энэ байдлыг надад өгсөн учраас. Бага юмдаа сэтгэл хангалуун байж, тэр өөрөө айлгата би чамайг хизээч орхихгүй, мөн чамайг хаяхгүй. Би чамайг орхихгүй, хаяхгүй гэж эзэн айлдаж чад бай. Гэтэл юунд санаа зовдөг юм бэ? Даби ядуу байгаа бол ядуу байгаа байдал дотор эзэн найдаж тэмээ эзнэр сэтгэл хангалуун байгаад амьдраасаа идэ эзэн хүсэж байна гэсэн. Баян байвал яах юм? Илбэг хангалуун байвал өөрийнх нь сэтгэл ханамжийн төлөө хийлгүй. Эзний төлөө хийх ажил олон байна шүү дээ. Ядуу ахын дүүс нараа туслан сайн мэдээд тарах ажил туслан өөрийнх нь төлөө бол нэг өчүүхэн багыг хэрэглэн. Сайн мэдээний төлөө харин ихийг хэрэглэн. Ингээд мөнгө яаж хэрэглэхээ мэдээд авах юм бол бурхан тэр гүнд мөнгийг даатах чинь. Тэ мэ нэгэн хүнд бурхан мөнгийг өгсөн чи тэр мөнгөө хэрхэн хэрэглэхээ мэдэхгүй байх юм бол өгснөөж буцаагаад аваа юм шүү дээ. Өгөхгүй мөнгө их байх юм бол бурдан сүрэх учраас бурхан өгөхгүй. Мөнгө яаж хэрэглэхээ мэдэх юм бол бурхан тэ мэ илүү өгнө. Илүү өгөх юм бол илүү сайн хэрэглээл, илүү өгөх юм бол илүү сайн хэрэглээл. Тийм учраас байгаа нь ихээр өгөгдөөд байхгүй нь байгаа нь хүртэл түүнээс авагдана гэж байна. Яагаад байгаад нь илүү өгөөд байгаа юм бэ? Сайн хэрэглээд байгаа учраас илүү өгч байгаа юм. Тийм өгснээ нь буруу хэрэглэчих юм бол байгаа нь хүртэл авагдаа явчихна. Энэ тоглоом бол биш. Энэ Библиэлд тийм үг олон гарч байна. Бодитоор тийм олон үйл явдал гарч байна. Одоо ч гарсаар байна. Би чамайг хизээч орхихгүй, мөн чамайг хаяхгүй. Тийм учраас бид зоригтойгоор эзэн миний туслагч би айхгүй хэн надад юу хийж чадах вэ гэдэг. Эзэн миний туслагч бурхан миний спонсор гэж. За би бол ганцаараа яунга Библ гэдэг ганц ном барьцаад л тиймээ хэдэн жилийн дурш тиймээ цүнх байгаагүй шүү дээ цүнх. Библ гэдэг ганц ном л барайл гартаа барайл явдаг гэсэн. Одоо бодоод үзсэн чинь хаан унтаж явсан, юу идэж явсан, ер нь бодогддгүй. Тэгээ их ч одоо өсөж байлаа, олон ч удаа ойлж байлаа. Тийм учраас одоо айгаад байх зүйл надад байхгүй. Одоо би бол яхав сайхан амьдэрч байна. Ядуу байсан ч би одоо түүнээс айхгүй, үнэхээр ч тийм. Ядуу байсан ч тэр чинь бас сонирхолтой. Тэ мэ, үнэхээр бодит мэдрэмжтэй байдаг шүү дээ тэр чинь. Эзэнд найдаад амьдрах юм бол эзэн хамт байх юм бол тэр амьдрал өөрөө сонирхолтой. Айгаад байгаа юм уу? Эзэн хизээ хайна гэж хэлсэн юм. Бурхан Элзбаулыг хайсандаа тэгж өлсөж идэж ууж чадахгүй гинжлүүлж хоригдож тэгээд хоолоо эрчилж өгс юм уугүй шүү дээ. Энэ чинь хамгийн дээдийн алдар байхгүй юу да? Элзбаул тэмээ ташуурдуулаа шоронд орох үед шүнд уйлс юм уу эсвэл магтан дуус юм уу? Лук номон дээрээс харвал ташуурдуулаад тэмээ гинжлүүлээд тэр гүн шоронд хоригдчихсан байх үед Паул шүнд Силастаа магтан дуус. Тэг гинжээ ингээл тэмээ тук так тук так дугуранга миний эзэн бол хад гэл тэмээ бүжиглээ дуулаа. Тэгсэн гинж нь юучгүй унчихсан. Шарангийн хаалга нээгдчихсэн. Гайхамшиг бий болсон. Тэр үед өнд шарангийн хуйг тийм ээ аврагдсан шүү дээ гэр бүлээр. Зовлон байх үед бурхан намайг яагаад хайчих уу гэж тийм юм ярих одоо болцгоё. Эзэн миний туслагч.
Эзэн миний спонсор. Энийг мэдсэний дараа үнэхээр талархаж байсан. Үнэхээр ачаархалтай үнийг ухаарсны дараа тийм ээ өнөөс өмнө жигсэн яг хав санаа зовдгүй л байсан л да. Энийг ухаарсны дараа түүнээс хойш дутах зүйл байгаагүй их сонь. Энийг яаж хэлвэл илүү болох вэ? Өнгөрсөн ч тийм байсан, одоо ч тийм байна, хойштоо ч тийм байх бол. Одоо бол би дэндүү сайхан амьдарч байгаа. Гоо сайхан байранд, сайхан машинаар, ахын дүүс нараараа хүндлүүл айдл. За би үүгээр бол үүнээс болоо сэтгэл хангалуун амьдарч байгаа гэж хэлээгүй. Иннээс болоо би ажиргалтай байгаа юм биш. Хойштоо надад ямар ч хүнд хэцүү зүйл тохиолдсон бай, миний сэтгэл бол хизээш өөрчлөгдөхгүй, эсний төлөө амьдарч чадна. Өмнөх шигээ одоо ч бай адилхан. Дэлбэг дэглбэг хангалуун байхыг мэддэг, тарчиг байхыг ч мэддэг. Би яг энэс баг багаар сурчил. Эзэн үргэлж надтай хамт байж надад туслана гэдэг нь үүнд бол би хизээч эргэлзэх боломжгүй. Үнэхээр чин сэтгэл бол би энэ газар дээр тэгээ миний зүрэг цохилж байх хугацаанда эзний даатгсан ажлыг хийж байгаад хизээч хамаагүй. Өөрийнхөө хийх ажлыг дуусгах юм бол эзэн тэр өдрөөр намайг дээш авч яваач ээ гэж хуйсаар байгаа. Үнэхээр надад үүнээс өөр зүйл бол байхгүй. Би ямар нэгэн том ажил хийгээд байгаа юм шиг би зүгээр хийх ёстой ажлаа л хийгээл амьдарч байхад болно. Өөрийнхөө хийж чадах ажлаа хийж байгаа л эзэн хүрээд ирэх гэх юм бол талархалтайгаар эзний өмнө очих болно. Элж Паул гэсэн тоолоо хоолоогоо хэрчүүлж өхөөс өмнө 1-р тим 2-р Тимот 4-дээс харуул би сайн дэмжлэр тэмцсэн замаа дуусгасан итгэлээ сахисан. Өөрт нь үхэл ойрхон ирчсэн байгааг мэдсэн байна. Өөрт минь зөв байдлын тэтэм зэгэгцэн байна. Зөв чөөгч эзэн намайг тэмээ түүгэр шагнах болно гэж байна. Манддгаа гэж байна. Эзэн загалмал өрөхөх үед гүцэлдлээ гэж хэлээд өгсөн биз дээ. Гүцэлдлээ гэдэг чинь юу гэсэн үг вэ? Сэтгэл хангалуун байна. Есүс эзэн энэ газар дээр ирээд хийх ёстой ажлаа бүгднийг нь хийчихсэн. Тэгэхээр бид өхөн өөрийнхөө амьдрал амийг төгсгөх үед талархаж байна. Халелуя гэл бурхан дал дээрийг өргөөд л ингээд амьдралаа дуусгаж чадна гэвэл энэ чинь хичнээн сайхан хэрэг вэ? Үхэл ирэх үед би ингэн гэж хийсэн байсан бол ингэж холцохоор амьдрахгүй. Энэ ертөнцийн хоосон зүйлийн төлөө махуудын юмнаас болоод эсний зөвлөө зүв зөвхөстэй амьдарч чадахгүй холцохоор амьдрлаа штэ би чинь гээд зогсчихвол болохгүй үст. Миний амьд байх хугацаанд эсний төлөө тийм ээ нэг зоригтойгоор амьдарчих хэрэгтэй юм байгаа үст. За тийм учраас бид үхэнд тусалдаг нэг юм байна. Тийм багач. А гэтэл шууд тусалдаг юм биш. Нэг болзол байна. Матай 6-р бүлэг байна. 6-р бүлгээс түр харъя. Матай 6-р бүлэг Очин 3-р шиллээс харъя. Зургагийн 33. Гагцгүй эхлээд бурхны хаанчлал ба зөвхт байдлыг хайх тун тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Та нар эхлээд гэж. Эхлээд гэж байна. Эхлээд гэж байгаа үг нь хамгийн дөрөнд хийх ёстой ажил юу вэ? Бидний амьдралд хамгийн түрүүнд байх дараалал нь юу вэ? Бидний амьдрал жигсэн эхлээд хийх ёстой ажил байна, дараа нь хийсэн ч болохоор ажил гэж байдаг. Хамгийн дөрөнд юу хийх вэ? Хамгийн чухал ажлаа бид өхөн түрүүнд хийнэ үстэ. Арай бага чухал ажлаа хойшлуулж болно. Эзэн айлдахта гагцгүй эхлээд бурхны хаанчлал ба зөвхт байдлыг хайх тун. Бурхны хаанчлал зөвхт байдлыг хай. Энэ бол
Бүхий л Христэд итгэгч нарт хэлсэн эзний тушаал байна. Онцгой хүнд хэлсэн үг биш энэ. А бид бүхэн аврагдж Бурхны хүүхэд болчихсон. Мөнхийн диважин бид бүхэнд амлажчихсан байна. Бид бүхэн мөнхийн амийг өгчихсэн байна. Мөнх амийг авсан хүн үхэхээс айх юм уу? Энэ ертөнцийн тэмээ төгсгөл гэж байгаа нь мөнх амийн эхлэл шүү дээ. Тэмээ зовлонгийн сургууль төгсөх юм бол мөнх амийн сургууль руу орно шүү дээ. Юунаас айх юм? Эдэл энэ ертөнцийн дээр амьдарч явах хугацаанд хийх ёстой ажил эхлээд бид бүхэн юу хийх хэрэгтэй? Бурхны хаанчлал зөв байдлыг хайх тун. Бурхны хаанчлал гэж юу юм бэ? Бурхны хаанчлал. Матай 6-гийн 9-р ишлэлээ сарын. Тэмд иинхүү залбир, Тэнгэр дэх бидний Аава, таны алдар ариунаар дуурсдаг ба. Таны хаанчлал ирдэг ба. Таны таалал Тэнгэрчгийн газарт бас биелдэг ба. Бидний өдөр тутмын хүнсийг өнөөдөр бидэнд хайрлаач. Тэгэхээр эзний заасан энэ залбирал юу байна вэ? Тэнгэр дэх бидний Аава. Тэмээ Our Father in Heaven. Тэнгэр дэх бидний Аав. Тэр тэнгэр газрыг бүтээсэн Бурхан. Тэр Бурханыг бид өхөн Аава гэж дуудахаар болсон. Таны алдар ариунаар дуурсдаг. Бурхан Аавынхаа алдрыг ариунаар дуурсгах нь чухал байна. Бид бүхэн яавал Бурхан Аавынхаа нэрийг алдрыг ариунаар дуурсгах уу? Бид бүхнийг аварч өгсөн Бурхан Аав. Яах хэрэгтэй вэ? Таны хаанчлал ирдэг вэ? Бурханы хаанчлал хаана ирэх ёстой? Бурханы хаанчлал аврагдсан хүний зүрх сэтгэл дотор биелэгдсэн бусад хүмүүсийн сүнс аврагдах үед Бурханы хаанчлал ирж байгаа юм. Тэгэхээр Бурханы хаанчлалыг ир гэж байгаа нь хүн нэг бүр аврагдах үед Бурханы хаанчлал тэлж байгаа нь тэр байхгүй. Тийм учраас ингэж залбир. Бурханы хаанчлал ирдэг бай. Бид бүхэн маргааснаас ахвала сайн мэдээний семинар хийх гэж байна. Яах вэ? Аврагдаагүй хүмүүсийн дотор чинь там байхгүй да там. Аврагдах юм бол тэр там нь диважин болж өөрчлөгддөг бай. Тэ мэ тэр хаанчлал нь Бурханы хаанчлал дахиад нэмэгдэж байна. Газар нутаг нэмэгдэж байна гэсэн. Тийм ээ одоо нэг ус оршин байхад гурван хүчин зүйл тийм ээ. Тийм ээ хууль байна, газар нутаг байна, эрх ард түмэн байна. Тийм ээ эрх мэдл гэдэг нь бурхан байна тийм ээ. Газар нутаг гэдэг шин тэнгэр шин газрыг гэж байна. Тийм ээ хичнээн том газартай байсан ч ард түмэн байхгүй байх юм бол тэр том газар байлаа гэдэг ямар эрхтэй юм бэ? Тэгэхээр бурханы ард бурханы улс руу орох ард түмэн. Там бодор сүнсэнд эзлэгдсэн байсан тэр сүнсийг тийм ээ нэг нэгээр нь аварч эзлэх юм бид үхэн. Тийм ээ тэр хаанчлал биеийн тэр хаанчлал руу орох эрд ард түмэн бэлэн болсны дараа эзэн ирэх болно. Энэ хаанчлалыг гой гэсэн бай. Бурхан аавын нэр ариунаар дуурсгахаар А түүний дараа сайн мэдээг тараагаад хүний сүнс аврагдах аврагдчихж Бурхны хаанчлал ирэн шүү дээ. Тийм ээ таны хаанчлал ирдэг ба. Таны таалал Тэнгэрчгийн газарт бас биелдэг ба. Тэгэхээр түүний зөвд байдал болон хаанчлал болон зөвд байдлыг хаахтун. Энэ бол Бурхны хүсэл. Аврагдсан хүмүүс бол Бурхны үгэнд дуулууртай байж аврагдсан ахан дүүснэр бие биенийг хайрлаад амьдрах юм бол Бурхны зөвд байдал хэрэгжиж байгаа. Тэгээ гадагшаага сайн мэдээ тараагаад аврагдсан хүмүүс бий болж байна. Дотогшоогоо Бурхныхаа үгэнд дуулууртай болж Бурхны хүслийг биелүүлж байна. Тэгэхээр Бурхны хүсэл Тэнгэрт байгаа. Тэгэхээр тэр Бурхны шийдэгцэн хүсэл энэ газар дээр биелэгдэн гэдэг байгаа нь аврагдсан хүмүүсийн амьдралаар дамжуулан биелэгдхийг хэлж байна. Тэгэхээр таны таалал Тэнгэрчгийн газарт бас биелдэг бай. Бурхны хүсэл. Тэгэхээр Бурхны хаанчлалын сайн мэдээг тарааж Бурхны тэр хүсэл бидний амьдрал бидний сэтгэлд хэрэгжиж тэгээд өдөр тутмын минь хүнсийг өнөөдөр бидэнд хайрлаач. Тэгэхээр бид бүхэнд хэрэгтэй бүх зүйлийг Бурхан бидэнд өгөөд байна. Тэгэхээр Бурхны хаанчлалыг ариунаар дуурсгаж байна. Бурхны хаанчлалыг ирүүлэх ажил тэр нь Бурхны хүслийг дагаад амьдрах нь юу вэ гэж байна.
Энийг нь бодохгүй зүгээр л өдөр дутмын хүнсийг хайрлаач гэж гоох юм бол үгүн гэсэн үг үү? Тэгэлэр чи энэ дотор дараалал байгаад байгаа биз дээ. Агцгүй ихлээд бурхны хаанчлал ба зүвд байдлыг хайх тун тэгвэл тэгвэл гэдэг нь шүү дээ. Ингээ болжл гарч байна. Энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Энэ бүхэн гэдэг байгаа нь бид бүхний махуудад хэрэгтэй зүйлсийг нэмээд бидэнд өгч гэнэ гэсэн үг. Бурхан бол амлалтаа сахидаг нэгэн. Гарцаагүй сахидаг нэгэн бай. За би бол түүнийг мэдж байгаа. Үүнд эргэлзэх боломжгүй. Амлалтанд итгэхгүй байгаа учраас энэ амлалтыг зөрчиж байгаа нь өөрөө итгэж чадахгүй байгаа хүмүүс байна. Итгэхгүй байгаа учраас үлдэгдэхгүй байна. Итгэхийхгүй байна. Бурхны хаанчлал зөвхт байдлыг эрхийн орн тийм ээ юу идэх вэ, юу уух лээ, тийм ээ яаж сайхан идэж уух вэ, хинтээ хурмаа хийх вэ, суух вэ гэл унтс эрхтэл тийм бодож байна. Тийм бурхны хаанчлал зөвхт байдлыг бол мартаж гисэн. Яг хөө байж ах юм бол хийчдэг. Тийм хийхгүй ах юм бол хийхгүй байсаар үү. Хүмүүсийн итгэлийн амьдрал юм уу? Христ итгэж хүний хамгийн дөрөнд тавих дараалал нь юу юм бэ? Там үнхэн дистраалаа нэг бодоод үзтээ. Эхлээд. Англиар бол first, second, third. Нэгд, хоёрд, гуравд гэж байна. Тэгээ нэгдэх нь юу юм бэ? Үргэлж үндсэн сэрсэн чи бурхны зөвхт байдлаа хаанчлалыг гооч. А энийг бол зүгээр пасторууд л хийдэг юм байгаа биз тийм ээ. Юу гэсэн үг юм бэ? Пасторууд хий гэсэн үг хаана гарч байгаа юм? Христтгч хүмүүс бүгдэнд нь өгсөн бурхны хату тушаал шүү дээ. Тэглээр одоо маргаашнаас ахуулаа 1-7 өдрийн турш бүгдээрээ төгшөөрийн байдалд байна. Тэглээр Америк болон Солонгос, Япон тийм ээ нэгдсэн зэргийн сургуулилт хийж байна. Хойд Солонгос одоо цөмийн бууж харавсаар байна тийм ээ. Залуурт бууж харавсаар л байна. Хизээ дайн хизээч хамаагүй гарч магадгүй. Бид хүн бол тэр дайнаас бол айхгүй байна. Христ итгэж хүмүүс сайн мэдээг тарааж бурхны ажлыг хийх хугацаанд бурхан энэ улсыг бол сахин хамгаална. Бид бүхний дайн бол тусдаа байна. Христ итгэж хүн бид бүхэн бузар сүнсний эсрэг дайтаж байна. Тийм ээ. Би ятгарлах хэрэггүй, айх хэрэггүй. Энэ ажлын төлөө хамтдаа залбирч нэг хүний амигч бол тухай, сүнсэгч бол тухай. Нэг хүний сүнс чинь тэнгэр газраас илүү эрхэм үнэтэй шүү дээ. Тэгвэл энэ сүнсийг аврахын төлөө юу хийх вэ гэж залбирч цагаа зарцуулж, тийм ээ, эд хөрөнгөө жигсэн зариулж. Тийм ээ. Амиа өргөж чаддгүй юм аа гэхэд хийж болох чадах зүйлсүүдээ хийх хэрэгтэй үстэй. Тэгвэл маргаашнаас ахуулаар 1-7 өдрийн турш бүгдээрээ хамтдаа залбирч тийм ээ бүх хүчээ нийтээрээ хамтдаа оролцож сайн мэдээг тарахын төлөө эхлээд хийх ёстой ажил бидэнд байна. Тэгвэл энэ удаа бүгд хамтдаа зэрэг хөдлөөд Бурхан тусалж олон хүмүүс аврагснаар Бурхан дагу алдар суу баяр хөөр байхын төлөө хичээцгээе. За залбирцгаая. Инэрэнгүй бидний Бурхан Аваа. Бид бүхэн Бурхан таныг мэдээгүй байх үед Бурхан та биднийг эхэлж хайрлаж бид бүхнийг нүгэлтнүүд байхад эзэн бид бүхний төлөө өхөж урсгсан үнэт цусаараа бид бүхний сүнсийг мөнхөд уучлж ямар ч хийсэн гавьяг байхад бид нарыг аварж өгсөн дээр агуу нэгүсэл тань талархаж байна. Одоо аврагдсан бид бүхний бич сүнс чи эзэн та өөрийн цусаар худалдаж авсан эзэн таны хүлээ. Одоо үлдсэн амьдралдаа зөвхөн амьдрсэн чиийсний төлөө өгсөн чиийсний төлөө бүх зүйлийг бурхан эзэн таны төлөө хийхийг хүсэж байна. Маргаашнаас ахуулаад эхэлж байгаа энэ удаагийн сайн мэдээний семинар дээр жигсэн олон хүмүүс аврагдаж чадхаар эзэн таны төлөө эзэн танд залбирч байна. Нэг хүний сүнсийг тэнгэр газраас илүү эрхмэлдэг эзэн минь. Бидний эргэн тойронд харахан алдагдсан амьдарч байгаа тэдгээр сүнснүүдийг эзэн тань руу удирдаж
Аврагдхийн төлөө бид өхөн чин сэтгэлээсээ залбирч байна. Энэ айлын төлөө хамтдаа ажиллаж, хамтдаа залбирч, хамтдаа эзэн таны төлөө сайн мэдээний төлөө хүчээ нэгтгэж энэ удаа олон сүнснүүд аврагснаар бурхан танд агуу баяр хөөр алдар байхын төлөө гуйж байна. Энэ айлын төлөө бид өхөн бүгд бүх хүнийг эзэн даа өөрийнхөө хүчлийн дагуу хэрэглээрэ эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Аминь.